хамгийн их хэрүүлийн алин болсон, за хамгийн их улс төрждөг, за тэгсэн мөртлөө Монгол улсдаа бол хамгийн том төсөвт одоо эзлэх байр суурьаар хамгийн өндөр байр суурь эзэлдэг салбарын тухай ярина. За яг салбар нь болохоор одоо эрдэс баялагын салбарын тухай ярих юм байнамаа. Нийтдээ бол Монгол улсын экспорт бол 7.5 тэрбум доллар байдаг бол тэрний 6 тэрбум нь эрдэс баялагын салбар бүрдүүлдэг. Аж үйлдвэрийн салбарын 75%-ийг нь бүрдүүлдэг. Экспортын 90%-ийг бүрдүүлдэг. Гэх мэтчлэн одоо ингээд тоонуудыг дурдвал яхааргүй одоо салшгүй юм салбар байгаа. Гисэн мөртлөө одоо хамгийн их улс төрчдөг. За энтент айгүй одоо иргэний хөдөлгөөнүүд гардаг, зогсооддаг. За хэлцээрүүд маш удаан үргэлжилдэг. Мэдээж бас хугацаа хилцэх ёстой байдаг бах. Гэхдээ одоо ард иргэд одоо хүртээ хэмжээний илүү дандаа илүү болох талд бол байнгын санаа зовждаг ийм салбар байгаа. Энэний талаар өнөрсмөр ярилцах гад одоо бид нар зочноор үлзий наранг өрсөн байгаа. Уулын эзэн засагч, за эрдэнэс тавлгын хараат бус гишүүн. Тузын хараат бус гишүүн. Яг бид нар ингээд уулуурхаа ярих, нэг бол оюутлахаа яриад, нэг бол эрдэнэс тавлгаа яриад гэдэг. Яг зөв өнөөдрийн байдлаар мэдээллийн чанартай юм хэлэхэд манайх бол 3000 гаруй лицензтэй. Тэрнээс 1500 хайгуулын 1500 ашиглалтын юм байна. За үндсэнд бол нэг 20% нь л одоо эдийн засгт бодиттой хувь нэмээр оруулдаг гэж харагддаг юм статистик харуул. За тэгээд баялагийг тэгш хуваарлахын тухай сүмөр хүртээмжийг илүү болохын талаар өнөөдөр сүмөр ярилцсанаа. Тэгээд эхний асуулт Оюунгэрэлээс асуулт асуунаа. За нодон жил 2019 он бид нар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт баталсан. Тэгээд тэн дээр бол маш тодорхой зүйл заалтаар одоо энэ эрдэс баялагын салбартай холбоотой зүйл заалтууд орсон байгаа. Тэрийг нэг үзэгчдэд нэг тайлбарлаад өгөх юм. За би бүр энэ бичээд ирсэн. Бүр томьёолоор нь уншиж өгье гэж бодож байгаа. Яг тэгэхээр эрдэс баялагын асуудал гэдэг бол бүх ард түмний өмчтэй холбоотой асуудал яригдчихэдэг. Гэтэл яг энэ дэр иргэдийн нөгөө мэд хэрэг нь их хангагдахгүй байна гэж ойлгож болохоор байгаа. Тэгээ мэд хэрэг ярихаар нөгөө хуулиа бас мэдэхгүй, ялангуяа одоо үндсэн хуулиач бас зарим нь тэр үрчлэн мэдэхгүй байгаа энэ асуудал үүсэж байгаамаа гэж харж болно. Тэгэхээр үндсэн хууль дээр мэдээж яг хүн болгон үндсэн хуулийн асуудал ярьдаг боловч тэр болгон хаана ямар томьёолол орж те шинээр одоо үндсэн хууль маань тун удахгүй сарын дараа бараг хэрэгжих гэж шинэ үндсэн хуулийн асуудал яригдж байна. Гэтэл шинэ үндсэн хууль дээр бас ямар томьёолоор орсон бэ гэдэг дээр иргэд бас мэдээлэл багтаа байгаа гэж бодож байна. Тэр утгаараа энэ дээр бол хүн болгон мэддэг ч гэсэн бас мэддэггүй энэ үндсэн хуулийн заалтыг би өөр уншаад өгчөө гэж бодож байна л да. За Монгол Улсын үндсэн хуулийн 1-р бүлгийн 6-р зүйл гэж байгаа юм. Монгол улсад газар, түүний хэвлий, ой, ус амьтан, ургамал болон байгалийн бусад баялаг гагцхүү ард түмний мэдл төрийн хамгаалтанд байна гэж. Манайхан одоо баялаг гэж ярихаар зөвхөн газрын доорх байгаа алт ч юм уу, зэс ч юм уу, нүүрс ч юм уу гэж яриад байдаг. Гэтэл энд чинь ургамал, ан, амьтан гэд бүх одоо зүйлүүд багтдаг. Тэгэхээр энийг бас иргэд маань бүгдээрээ мэддэг байгаасаа, энийхээ төлөө мэд хэрхээ хангахын төлөө бас явдаг байгаасаа гэж хүсэж байгаа. Хоёрдугаарт нь ингээд тэгэхээр үндсэн хууль дээр одоо үндэсний баялагын сан гэж шинэ үндсэн хуулиар орж ирж байгаа. Тэгэхээр энэ үндэсний баялагын сан ер нь бол яг баялагтай холбоотой асуудал ярихаар тухайн иргэнд шууд хүртэж байгаа баялаг, дам хүртэж байгаа асуудал гэдэг хоёр төрлөөр ярдсан байлээ л дээ одоо мэрэгчлэтнүүд. Тэгэхээр шууд гэхээр одоо манайхны хамгийн энгийн мэдгээр нэг оюутнуудын төлбөрийг хөнгөлөх асуудал ч гэдэг юм уу, ахмадын тэтгэврийн зээлтэй холбоотой асуудал гэх жишээний дам болвол ерөөсөө ингээд одоо Улаанбаатар утааны асуудлыг энэ жил шийдэж чадлаа шүү дээ. Бид нар тодорхой төвшөнд тийм ээ 5-7 хугацаанаас шийдээд энэ утааны асуудал энэ бол иргэдэд хүртэж байгаа дам одоо баялагын хүртээмж юм а гэж ойлгохоор байгаа. Тэгэхээр одоо 5 сарын 25-наас эхлээ шинэ үндсэн хуулиар бол энэ үндэсний баялагын сантай болж байгаа. Энэ баялагын сангаас одоо бид яаж ашиг хүртэх вэ гэдгээ иргэд маань мэддэг байгаасаа энэ хуулиа бүгд уншаасаа гэж хүсмээр байна. За тэгээд баялагийг одоо тэгш хуваарлахын тулд илүү хүртээмжтэй болохын тулд улс орнууд бол янз янзын одоо хэрэгслүүд хэрэгэлдэг те татварын за татвар дотор болохоор амнаат буюу роялцгийн татвар, за баялагын сан, за докторжуулалтын сан энэ болохоор янз янзын зорилгоор байдаг. За 2011 онд одоо нөгөө манай экспорт огцсон нэмэгдээд төсвийн орлого 2 дахин нэмэгднээс болж манх болоод үндсэндээ масар их мөнгөтэй болсон. Тэгээд тэрнийгээ дагаад асаг зарцуулт нэмэгдсэн. Тэгээд
түүхийдийн унангууд маах яасан, хямарсан тийм ээ. Тэгээ энэс үүдээд ингээд докторжуулалтын сан хэрэгтэй мэн гэдгийг ойлгож эхэлсэн. Тэгээ одоо энэ дэлхийн практикт ер нь одоо хичнээн төрлийн ийм сан байдیں۔ Хамгийн оновчтой сан нь юу байдیں۔ Энийг дамжин юмас асуух гэсэн. За өрөөнд тэгээд ер нь байгалийн ийм баялаг нөөц баялагт улс орнуудын хамгийн том одоо авч хэрэгжүүлэх гэж оролддог гэж маш товчоор хэлэхэд бол ийм аргачлал байдаг. Орлого олох бол нэг хэрэг. Яг бид нар энэ дээр яг байгалийн баялаг гэж яриад байгаа болохоос бусад одоо гинт ашиг олдог салбарууд бас байдаг шүү дээ. Банан заримдаа өнд ороод асар их үн хүрсэн байдаг. Үхрийн мах өнд ороод асар их орлого олж исэн улсууд байдаг те. Ер нь ямарваа нэг эдийн засгийн салбар ингээд огцом өсөөд ирэхээр сан үсгэх одоо шаардлага гарч эхэлдэг. Дэлхийд дахинд бол 3 төрлийн чиг хандлага байгаа. Нэгдүгээр чиг хандлага болохтой зэрэг төсвийн докторжуулалтын сан гэж. Ер нь бол нийтдээ сан гэдээ яриад байгаа боловч ерөнхийдөө 3 чиг үүрэгтэй сан байгаа байхгүй. Нэгдүгээрт бол төсвийн докторжуулалтын сан буюу улсын төсвийн орлого тасалдах нөхцөлд нөхөж хийж идэг сан. Хоёрдугаарт бол ирээдүйн сан буюу нэгэнт одоо докторжоо явуулсан зөв бодлогоор явж байгаа төсөв цаана илүү гараад байгаа болвол тэр мөнгийг ирээдүйн одоо улсынхаа тухайн улсынхаа иргэдэд өөрөлд Монгол улсын хувьд бол Монгол улсын иргэдэд өгөх одоо ирээдүйн өв сангийн сан гэж ерөнхийдөө томьёолж болно. Гуравдугаарх нь бол яг одоо бол үнэхээр яг хэрэгцээтэй гэдэг нь харагдаж байгаа. Энэ бол юу вэ гэхээр онцгой нөхцөл байдал зориулагдсан сан гэж заавал байдаг улс орнуудад. Монгол улсын хувьд бол 2010 онд төсвийн доктортой байдлын сан гэж байгуулагдсан. За үүний дараа бол 2016 онд ирээдүйн өв сангийн тухай хууль гарч ирээдүйн өв сангийн сан байгуулагдсан байгаа. Үүний цаана одоо бол дараагийн сан бол одоо сая ярьсан одоо коронавирус бидний амьдралд нөлөөлж байгаатай яг ижилхэн одоо энэ онцгой нөхцөл байдал үүсгэхэд энэ сан яаж бүрдүүлэх ёстой гэдэг асуудлыг бид нар одоо ярих ёстой. Ерөнхий ийм 3 чиглэлээр сангууд байдаг. Энэ бол хэрэгсэл, менежментийн асуудал, яаж байрлуулдаг, орлогыг хэрхэн төвлөрүүлдэг гэдэг бол дараагийн ярианаас байна. Яг гоо эрдэс баялаг гэсэн би бол яг гоо эрдэс байгалийн нөөц гэж томьёолох нь илүү зүүн болов гэж боддог л да. Ягаад гэвэл чи газар доор байгаа юм чинь байгалийн нөөц зарим нь ашиглаж болно, зарим нь ашиглаж болохгүй. Дэв үүс тавиад үйлдвэр нь баригдаа, зах зээл нь байж иж, үн ханш нь байж иж тэр чинь одоо баялаг үе бүтээгдэхүүн болж эхэлдэг тийм ээ. Тэгэхээр бид нар одоо 2019 оны хувьд бол Эрдэнэс тавандлага бол бас чамгүй одоо ашигтай ажиллаж цаашдаа бас нэлээд ашигтай ажиллахаар одоо төлөвөө гаргасан байдаг. За тэгээ нодон жилийн хувьд одоо яг одоо докторжуулалтын сан ч гэдэм эсвэл ирээдүйн өв сан дээр хичнээн хэмжээний хуримтлал үүсгэж чадсан бай ер нь. Би үзэн нараас асуусан. Ерөнхийдөө өнгөрсөн жил бол Эрдэнэс тавантлага компанид нэг их 80 гаруй төгрөгийн ашигтай ажилласан. За энийг бол одоо манай зарим иргэний хөдөлгөөн, зарим улс төрийн шийдвэр чинь би бол одоо өнөөдөр бол Эрдэнэс тавантлагыг төлөөлж биш, Эрдэнэс тавантлагад ажиллаж байгаа тууд сууж байгаа хараад бус гишүүний хувьд бол энэ мэдээллүүдийг хийж байгаа. Тэгэхээр ер нь бол зүгээр мэдээлэл авч байгаа шүү. Тэр нь одоо тэгэхээр нөгөө Эрдэнэс тавантлагын байр суурийг асууж суулийн хариуцлагатай болохоор эхэлж тайлбар тавихгүй бол шууд үлээгээд авчдаг. Тэгэхээр миний өнөөдрийн ярьж байгаа юм бол үлзий наран гэж туузын хараад бус гişүүн салбарын судлаач явд хэлж байгаа тий. Тэгэхээр нөгөө асуултныхаа гол нь юу байлаасаа ярьж байгаа. Нөгөө амнаат тий. Нодон жилч яг нэг амнаатын хуулийн 40% олгож үзэх гээл. Тий нэг ихэд нэг их найдыг төвлөрүүлсэн. За энэс бол ер нь бүгдийн ногдол ашиг хувирлахад явж байна. За үүний бол 200 орчим хувь нь бол 200 орчим тэрбум нь 20%. Тий ойролцоогоор 20% нь бол олон нийтийн хувьцаа руу. За бусд нь бол төрийн эзэмшил рүү явж байгаа. За төрийн эзэмшил нь одоо энэ стратегийн салбарууд руу орж байгаа шиг төмөр замууд руу орж ийн гэж байна. Аль төмөр зам байгаа вэ? Тавантлага хоёр төмөр замын бүтээн байгуулалт эхэлсэн байгаа шүү дээ. Хоёр төс нь хоёрын дөнгөө цацсан юм. Тий. Тийм байна. Мэдээлэл өгт бол. Ер нь бол сая ярьлаа л да. Ер нь миний би бол сүүлийн 6-7 жил ярьсан эрсдлийн сан ялангуяа аливаа үйлдвэрлэлийн зөвхөн уулуурхай гэлтгүй аливаа үйлдвэрлэлийн эрсдлийн сан бол 2 жилийн эргэлтийн хөрөнгөтэй дор хаяж тэнцгэр байх хэрэгтэй. Энийг би бас тавиал явж байгаа л да. Дунд хугацаанд үүсгэх. Нэг дор бол 2 жилийн эргэлтийн хөрөнгөтэй тэнцэх сан бол үүсгэж чадахгүй. Ягаад гэвэл нэг талаасаа бол манай дотоодын нөхцөл байдал бол асар их хэмжээнд өртөө байж байгаа. 24 долларын гадаад өртөө засгийн газар хүлээж авсан. Одоо бол нэг 17 тэрбум долларын гадаад өртөө үлдэж байгаа шүү байна төлөө. 29 үсттэй.
29 чинь улсын их нийт улсын өр байхгүй. Нийт улсын өрөөс болох өр бол ерөнхийдөө 3 цаг. Улсын нийт өр бол за хувь хүн одоо аж ахуй нэгж өгдөг. Дахиад засгийн газрын гадаад өр. Дахиад дээрэс нь засгийн газрын баталгаа гаргасан. Одоо нөгөө justin хэрэг гэдэг байгаа бол засгийн газрын баталгаар. Тэгэхээр энэ 24 тэрбум долларт бол засгийн газрын өр, засгийн газрын баталгаа гаргасан өр гэж юм хоёр өр явж байгаа. А бусд нь бол тэр оюутлага үлжин Наранбаатар ч гэдэг юм уу те. Энэ компаниуд арилжааны банкуд те Монгол улсад хариуцлага хүлээхгүй үр явж байгаа. Тэгэхээр 29 тэрбум долларын өр болон 17 тэрбум долларын засгийн газрын өрийг бол бид нар маш сайн ойлгож бас хариуцлагыг нэгж ажиллах шаардлагатай. Наранбаатар 2 жилийн эргэлтийн хөрөнгийн дүүхүйц хэмжээний эрсдлийн сан үүсгэх нөхөр чинь хэзээс ногдлоо шиг хойрлохгүй болох юм шүү дээ. Тэгээ жирийн аж ахуйн нэгжүүд бол 2 сарын эргэлтийн хөрөнгийн нөхцөл явуулдаг шүү дээ. Тэгээ яхаа төрийн өмчийн компани бүтэн 2 жил. Энэ бол зүгээр 24 сар. Энэ бол миний үзлээр 2 100 тэрбумын эргэлтийн хөрөнгөтэй байна. Практик дээр бол байгаа. Хойд Европын орнууд бол хамгийн мөнгө оруулаад ерөөсөө хойд Европын орнууд бол хойд Европын орнууд бол үгүй биш. Ер нь бол либерал орнуудад бол энэ эрсдлийн сан бол янз бүрийн хэмжээтэй байдаг. Чиний ярьдгаар 2 сарын хэмжээтэй ч байгаа. За хойд Европын Скандинавын орнууд ялангуяа бүр 2 жил бүр тэрнээс ч илүү байж байгаа жишээтэй. Тийм байж байгаа. Тэгэхээр бидний хувьд бол ерөөсөө аль аль төвшөндөө хувь хүн засгийн газар аж ахуйн нэгж одоо юу гэдгийг бүгд нь эрсдлийн сан гэж юмыг бол сая ярьж л 3 төрлийн сан байгуул хоригдл үүс гэж юм мах шүлэндээ амсчиж бий болоод байгаа байхгүй. Тэгэхээр аль эртнээс бид гол нь яг үзээ гол нь бидний хүсэж байгаа юм ногдол ашиг шүү дээ. Яг хоо. Тэгээ хизээ ногдол ашиг өгөх юм бэ төрийн өмчт компани. Ийгч асуултаа тавьчих. 1072-ын одоо энэ холбооны тэргүүн сууж байгаа юм байна тий. Тэгээ яг хоо компани бол мэдээж үүсгэх чадвараа бас сайжруулж явах хэрэгтэй. Тэгээ тийм болохоор эндээс олж байгаа ногдол одоо ашигаасаа буцаага тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт хийж ирээдүйд олох тэр бүтээгдэхүүнийх нь зарах өрсөлдөх чадварыг байнга нэмэгдүүлэх тал дээр ажилладаг байх. Ажиллах ёстой тийм ээ. За тэгээд тэр хүрээнд бол нэг 2 тийшээ төмөр зам татж байгаа юм байна. За тэгээд тодорхой хэмжээний ногдол ашиг иргэдэд хуваарлаж байгаа юм байна. Тийм үү? За тэгээд мэдээж хэрэг одоо амнаат одоо ирээдүйн өв сан эдэр бол тодорхой хэмжээний мөнгө хөрөнгөлүүлээ явж байгаа юм. Одоо өнөөдрийн байдлаар яг ирээдүйн өв сан дээр бол 800 тэрбум төгрөг хөрөнгөлөгдсөн байж байгаа байхгүй. Үндсэндээ бол ирээдүйн өв сан ямар орлоос бүрддэг вэ гэхээр нийт одоо амнаатын татврын 65%-ийг ирээдүйн өв сан дээр бүртгэх юм байна. Яг нь одны жил бол тэр амнаатын хуулийн чинь хүчингү болгох төгсөн тийм. Хүчингү болгож буцаас эргээсэн тийм. Нөгөө стратегийн 3.2 тэрбумын татврын маргаан чи явсаар байгаа. Тэгэхээр би яг түрүүн ярьжсэн Баялгийн сангийнхаа яриаг яг дуусчаад тэгээд дараад нь нэг аж ахуй нэгж мэгж рүү ороо тий. Одоо бол арай болоогүй тий. Яг Баялгийн сан бол манайх ч одоо 2 3 4-ийн сан байгаа байхгүй. Баялгийн сан одоо байгуулах гэж явж байна. Докторжуулалтын сан байгуулсан байгаа. За ирээдүйн өв сан корпорац болгоод тэгээд тэрийгээ болохоор мөнгө хөрөнгөлөө үүсгээд 2030 оноос тэрнийхэн зарцуултуудыг буюу хөрөнгө оруулалт хийх байдлаар зарцуулж эхэлнэ гэсэн тийм дүрм журамтай хууль гаргаа явж байгаа байхгүй. Тэгэхээр таны хувьд юу гэж бодож байна? Одоо яг Баялгийн сангийн чиглэлээр одоо нэлээд хэмжээний судалгаа хийсэн байдаг байлгүй тийм үү? Уу яг одоо манад одоо байгаагаас амжилт дутуу юу байна? Дэлхийд дээр одоо 80 гаруй улс Баялгийн сантай байна. Тэгээ тэрний баг хамгийн ихний санаачлагч нь Венесуэл байгаа. 1978 онд Баялгийн санг анх хийсэн байж. За тэрийг яаж хийсэн бэ гэхээр нөгөө газрын тосны үн нефтийн үн тухайн үед одоо өндөр байхад хийсэн байгаа байхгүй. Одоо жинхэнэ нөгөө төрийн өмчт компани одоо бүх одоо нөөц баялгаа бүгдээрээ болоож авъя. Хөрөнгө оруулалтыг хөөж явуулъя. Газрын тосны үн өндөр байгаа учраас одоо манай Венесуелийн ард түмэн одоо 50 амгалан амьдарцгаа бүгдэнд чинь байр орон сууц өгнө. Ажилыг хэрэггүй гэж хэлсэн байхгүй. Тэгээ тэр Баялгийн сан өөрөө дампуурсан л та. Ягаад тэгэхээр газрын тосны үн унангууд гөвөд ихсэн. Тэгээ долларын дутагдалд ороод өнөөдөр Венесуелийн мөнгөнд тэмдэгт бол зөвхөн цаас болцсон. Гудамжаан нэг юм явж. Яг энэтэй адилхан Зимбабве гэдэг улс байгаа дампуурсан улс тий. Тэгэхээр Баялгийн сан буруу ихээр ингээд одоо үндэсний мөнгөнд тэмдэгт нь хүртэл байхгүй болох юм дампуу. Одоо Дандны маань одоо яг энэ чиглэлийн бодлон судлаач учраас нэлээд сайн байх бах. Би зүгээр ингэсгээд орхичих заяа. Зүгээр яг манайх шиг одоо ийм одоо балк материал гэж ярил л да те. Төмрийн өдөр, нүүрс гэдэг нөгөө эрдэс баялаг нь зэсийн баяж юм гэдэг их том одоо авар хэмжээ ихтэй. Зайлшгүй дэд бүтц их шаарддаг. Тэр дэд бүтцтэй хөрөнгө оруулалт хийдэг. Ийм улс орнууд Баялгийн сан хийгээд амжилттай болсон туршлага байна уу гэхээр бараг л байхгүй байгаа. За яг Чилийн Кодилког ярьж болно төрийн өмчт компани. Тэгвэл энэ бол зэсийн баяж юм бол нөгөө нүүрстэйгээ
төмрийн өдөртэйгээ харьцуулах юм бол хамаагүй бага авар хэмжээтэй байх ч гэдэг. Жишээ нь алт бол алтаар баялаг улс орнууд алтыг тээвэрлэнэ гэж юм байхгүй шүү дээ. Онгоцоор тээвэрлээд явж байна. Тэгэхээр хамаг зардлаа нөгөө дэд бүтэц зарцуулдаг ийм улсуудын хувьд баялагын сан хийгээд тэр нь амжилттай болсон түүх бол хэцүү. Яг тэгэхээр нөгөө дэлхийн зах зээл дээр одоо төмрийн өдөр нүүснийх нь унцаад тэгээ балдарчаад байгаа байхгүй дээ. За ерөнхийдөө бас нэг break-even point гэж юм байна тийм одоо хугарлын цэг гэж юм байна. Тухайн улс орнууд баялагын сангаа хизээ гар дүрдгүү бол чадж байна гэхээр нэг хүнд ногт дотоодын нийт бүтээгдэхүүн хугарлын цэг гэдэг байна шүү. Ер нь бол одоо Норвег гэх юм одоо ийм улс орнууд бол тухайн үед $7,000 дээр дотоодын нийт бүтээгдэхүүн нэг хүнд ногдох байх үед баялагын сан бол их тогтвортой ингээд 20 плюс явчихад. Тэр $7,000 хөгжиж чадахгүй болохоор тухайн улсууд яаж ийм нэхэр нөгөө баялагын сан руугаа гараад үрээд самраад тэр үтэл одоо улс төрийн хоорондоо зодоонуудын зохион болоод ингээд нөгөө Венесуелийн араас явчихад байгаа байхгүй. Тэгтээ яг нөгөө байгалийн баялагийг ард түмэнд одоо хүртээмжтэй өгнө гэдэг нь явж бас хоримтлуулахтай бас биш юм шиг байлаа. Тухайн улсын засаглалын зөв байх хэрэгтэй юм л. Одоо би ингээд Норвег, Венесуелийн одоо хөгжлийн индексийг ингээд хараад байгаа байхгүй Монголтойгоо харьцуулаад. Тэгэхээр ингээд Венесуел бол одоо ингээд цацаг диаграм. Цацаг диаграмаар нар шиг хэлбэртэй те. Одоо тэнд бол хэд хэдэн үзүүлэлт байна. За эдийн засаг, боловсрол одоо засаглал гэдэг ч юм уу те. Ингээд нэг 7-8 гол үзүүлэлт. Ингээд тэр нь ингээд тэлээд ингээд нар шиг зөв хэлбэртэй болох тусмаа график их зөв явж байна гэж. Норвег бол яг ийм байгаад байгаа байхгүй юу? Одоо яг нар шиг цацаг хэлбэртэй бүх юм засаглан зөв байхаар байгалийн баялаг одоо нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн бусад юмнууд зүгээр. Венесуэл чинь дампуурсан засаглалтай ус учраас тэр чинь хумигдаад ингээд сараасан юм нөгөө коронавирус шиг юм болцсон байгаа байхгүй. Монгол бол хөөргө тэр хоёрын голд нь аваа. Тэр наа чи эрх мэдлийн нөгөө тэнцвэргүй асуудал. Юу гэж хэлдэг юм тэгэхээр байгалийн баялаг байж болно. Тухайн улсын засаглал нь одоо дампуу байх юм бол тэгээд дуусаа. За зочин гоо сонсчоод би дараа нь галанд дуусна гэж асуусан. Норвег юу Венесуелийн жишээ гэж сүлүүд айгүй их авч байна та. Венесуелийн жишээ бол ганцхан өнцгөр тайлбарлаж болохгүй. Венесуелийн жишээ бол айгүй олон нийлмийн шалтгааны улмаас Венесуел өнөөдөр эдийн засгийн хүндэтгэлд орчиж байгаа. Нэгдүгээр яа харахгүй ганцхан салбараас хараад байсан. За хоёрдугаар засаглалын асуудал үүж байна. За гуравдугаарт нөгөө тухайн эдийн засгийн ганц нөгөө юу салбар нь болох төр хоорондоо дайн тулааны улмаас асар удаан хугацаанд хиймлэр тэрийг барьсан. Гэх мэтлэн ингээд асар олон юм байж байгаа. За юун дээр бол тэр сангууд дээр бол ярихад бол ганцхан Венесуелээр санг гэж болохгүй. Дэлхийд дээр өнөөдөр сангаараа өчнөө сайхан амьдарч чадж байгаа, хөгжиж чадж байгаа улсууд байна. Одоо жишээ нь зөвхөн Норвег, Швед нэгэд юугаар зогсохгүйгээр хамгийн ойрхон жишээ гэх юм бол энэ уртлын Сингапур байж байна. За Сингапур бол 3-4 сантай саяны ярьдаг шиг. Тэр 3-4 сан бол чиглэлтэй. Гадаад руу хөрөнгө оруулалтын улс төрд нь оролцсон гэдэг. Бүр улс төр гадаадын улс төрд оролцох чиглэлтэй сан хүртэл байж байгаа. За Япон Солонгос бол сангаараа бүр алдартай. Тэгэхээр бол бид нар сангаа яаж захиран зарцуулах гэдэг бол набаг хэлж байгаа үнэ. Засаглалын зөв хэлбэр хэрэгтэй. Хоёрдугаарт бид нар хариуцлагын тогтолцоогоо сайжруулах хэрэгтэй. Бид нар хичнээн мөнгө цуглуулад нөгөө төрөг гар дүрчдэг хүмүүс ихтэй бол энэ сан явахгүй. Тэгээд дараагийн засаг гарахад нөгөө сан чинь нөгөө 804 хүн ч байна. Яг хуу та яриан дээр нэг юм жохон тодруулгыч. Нэгдүгээрт бол яг хуу ингээд та хоёрын яриан дээр ингээд нэмэт хэлэхэд хойд Европын орнуудыг жишээ авч явах шиг байна. Хойд Европын орнууд гэдэг дээр нэг юм асуудал байгаа юм аа. Нэгдүгээрт энэ ямарваа нэг эдийн засгийн салбар өөрийн гэсэн одоо натур буюу өөрийн гэсэн онцлогтой байдаг. Бид нэр одоо бол уул уурхайн салбарч гэдэг юм уу те эсвэл одоо газрын тос гэдэг ингээд бүгднийг нэг болгож хараад байгаа. Гэтэл тухайн одоо мөнгө олж байгаа салбараас хамаарад энэ эдийн засгийн нөхцөл байдал нь шал өөр болчихж байгаа. Жишээ нь хойд Европын орнууд бол тэр чигтээ газрын тос واخгүй. Бүгдээрээ мэдж байгаа те газрын тос. Газрын тос яадаг вэ гэхээр нэг баррелийг нь олборлохдоо хамгийн бага нь одоо Сауди Араб жишээ нь $7 зарцуулж байгаа. Тэгээд дэлхийн зах зээл дээр гаргаад зархаараа заримдаа $100 зарчих. Дунджаар $45 зарчих. Зөрүү нь хэд гарч байна? Бараг $30-40 гарч байна. За уул уурхайн салбар. Уул уурхайн одоо өөрөө чи яриан дээр Наранбаатарын яриан дээр гарч ирсэн юм бол уул уурхайн салбар болохоор одоо манай нүүрс жишээ нь хэд үйдэг юм. $35 зардал гаргаж 1 тонн нүүрс олборлоод тэрийг одоо хэдээр зарж байгаа. Одоо баяжуулаад зарж байгаа бол нэг 140 орчмоор зарж байгаа. Эрдэнэс 5 толгой бол нэг $70 зарж байгаа. Энэ унам том комбил шүү. Тийм. Тэгэхээр хараа за тэр яа би зүгээр таад байж тээ нөгөө зарчим нөгөө тавган дээр хоол идүүлэхлээ ирчээ тийм ээ. Үсрэхийгээ бол хоёр дараа нь үсэр заяа. Тэгээ хараа гол асуудал бол энэ дээр найзуудаа юу байгаа вэ гэхээр
салбар, уулуурхаан салбар. Энийг нийтэд нь олборлох салбар гэж нэрлэж байгаа. Олборлох салбар гэж. Нэгдүгээр газрын тосны салбар байна, байгалийн хийн салбар байна, энэ дотор штэ. Уулуурхаан салбар байна, металлургийн салбар байна, боловсруулах үйлдвэрийн салбар байна. Эдний бүгднийг нийлүүлээд олборлох салбар гэж томьёолж байгаа. Энэ дотроо уулуурхаан салбарын бодлого бол манад хамаатай бодлого. Өөрөөр хэлбэл Норвегид ажиллаж байгаа систем манад 100% ажиллана гэвэл учир дутагдaltaй. Сингапур өөрөө чи ярьж байгаа Сингапур дээр бол жишээ нь тэр улсын орлого юу вэ? Далайн тээвэр, санхүүгийн менежментээс олж байгаа орлого. Энийгээрээ бас тэр бизнесийн натур нь өөр байхгүй, нөхцөл байдал нь өөр. Тэгэхээр бид нар эндээс алийг авах уу, алийг авахгүй вэ гэдгийг эндээс харах ёстой, тийм ээ, нутагшуулах ёстой. За дараачийн асуудал, тийм ээ. Сан дээр бас та хэд маань нэг зүйлийг би дахиад тодорхой хэлчихмээр байна. Юу вэ гэхээр дотоодын сан гэж байна. Гадаадын сан гэж байна. Өөрөөр хэлбэл Норвег гэдэг та нар жишээ аваа яриад байна шүү дээ. Норвег дээр бол хоёр төрлийн сан байгаа байхгүй. Нэгдүгээрт Норвегийн oil fund буюу одоо тосны сан гэдэг сан. Энэ бол олон улсад ажилладаг сан. Нөгөөх нь Норвегийн тэтгэврийн сан буюу дотооддоо ажилладаг сан байхгүй. Одоогийн байдлаар Монгол улсад яригдж байгаа бүх сангууд дотоодын сан. Олон улсын түвшинд ажилладаг нэг ширхэг сан байхгүй. Олон улсын түвшинд ажилладаг сан гаргах одоо санаачлаг бол энэ 2016 оны ирээдүйн өв сангийн корпорац гэдэг нэг юм гаргаж ирсэн байна лээ. Одоогоор бол манайх энэ asset management буюу энийг хийдэг энэ компаниудаа бол гаргаж ирэх хэрэгтэй. Сангаа гаргаж ирэх хэрэгтэй. Энийг гүйц төлбөрээр нь хийх хэрэгтэй. Энэ дээр яг одоо одоогийн байдлаар ингээд түрүү хэлсэн тавган дээр байгаа сэдв дээрээ бол ингээд зогсчих тий. Тэгээд цаашаа үргэлжлүүлээд. Дахинд бас би асуулт асуучаа. Яг зүгээр маш энгийнээр тайлбарлал яг ингээд янз янзын томьёолоор ингээд сангуудаа нэрлэдэг. Зүгээр маш энгийнээр зажлаад одоо энгийн хүн тайлбарлал энэ ч ерөөсөө нэг салбар байна. Тэндээс татвараа ямар хэлбэрээр авах уу? Сан хэлбэрээр авах уу, тий? Эсвэл амнаад хэлбэрээр авах уу? Янз янзын хэлбэрийн татварууд байна. Тэрийг хоримтлуулаад тэрүүгээрээ төсвөө тэнцвэржүүлдэг. Эсвэл ирээдүйн юунд хөрөнгө оруулалт хийдэг. Эсвэл дэд бүцргөө хөрөнгө оруулалт хийдэг, тий? Эсвэл ард иргэдээ одоо тараадаг гэсэн ийм хөл юм баггүй ингээд том зургаар хаваа, тий? Тэгээ өнөөдрийг хүртэл бол одоо бүх намуудын мөрийн хөтөлбөр бол юун дээр үндэслэдэг вэ гэхэд дандаа уулуурхаа орлого дээр үндэслэдэг. Тэгээ нэг 3 уурхааг тойроод л хэрэлдээд идэг. Эрдэнэт оюутлогоо 5 бассейн тий томоор нь харуул. Тэгээ ихэнхдээ намууд болохоор одоо тэрийг ингээд эсвэл одоо оюутлогоогоо зарна гин эсвэл 5 толгоо одоо IPO хийн гин за тэгснэр одоо өөр өгөөжийг нэмэгдүүлнэ гэж ярьдаг. Мөнгөө тараахгүй гэж ярьдаг. Төр мэднэ. Яг орлого талаас нь би одоо асуух гэдэг юм л та одоо яаж энэ уулуурхаан салбарыг илүү одоо өөр өгөөжтэй болгох вэ? Илүү өрсөлдөх чадвартай болгох вэ? Тэ? За одоо энгийн хүн харуул. Ягаад гэхээр бид нар чинь нөгөө хямрал болонгууд л нөгөө түүхийн эдийн үн унахаар тэгэл тэр чигээр хямарчдаг байхгүй. Эдийн засаг манай Монголын эдийн засаг өөр айгүй эмзэгхэн. Уулуурхаан орлого багасгаар барилга унаад банк санхүүгийн салбар унаал дагаал унцдаг байхгүй. Тэгэхээр энийг доктортой авч явах ёстой. Тэгээ энийг одоо жишээлбэл дандаа ингээд мэрэгчлэнгүүд яриад байгаа ш. Бас энгийн үнийн нүдээр харуул. Одоо яг энэ салбарын биш хүний нүдээр харуул. Та юу гэж бодож байна? Бүх төрлийн жимс, тим баг. Гаацгүй унда. Дэлхийд дургадаг бүх жимс. Эрүүл хүнсээр хайрлаа. Милхаус үрэл тэжээлийн үйлдвэр. Эрүүл мэнд амны хөндөгөөс эхэлдэг 100% ургамлын найрлагатай Хямлай дентал крем шүднийгоо таны гэр бүлийн сонголт. Химийн хурд бодисгүй, хавдар үүсгэгчгүй, далдуу модноос гаргаж авсан Сингапурын номер 1 аяга угаагч. Биохом таныг халамжлана. Та гэр бүлдээ хамгийн сайн сонгоорой. Мистер Рико органик. Сансрын бүх салбараар нөөцимах худалдаалагдаж байна. Сансар сүлжээ дэлгүүр. Цар тахлын улмаас урлаг тасалдсан, доголдсон харилцагчдынхаа гэрээний нөхцөлд өөрчлөлт оруулах хүсэлтийг Төрийн банк онлайнаар хүлээн авч байна. Харилцагчдаа State Bank цэгийн вебсайтаар орж хүсэлтээ илгээнэ үү. Төрийн банк эрсдэлгүй ирээдүйн баталгаа. Хоолны өвдөх үед танд өвдөх намдаах өргөсөн зэрэг хатуугүй чүлэг үйлдэлтэй Сибтолет тоотол хэрэгтэй. Таны дуу хоолой, таныг илэрхийлэх хүч.
Сансрын бүх салбараар нөөцийн мах худалдаалагдаж байна. Сансар сүлжээ дэлгүүр. Та гэр бүлдээ хамгийн сайныг сонгоорой. Мистер Рико органик. Эрүүл мэнд амны хөндөгөөс эхэлдэг 100% ургамлын найрлагатай хямлай дентал крем шүднийгоо таны гэр бүлийн сонголт. Дэлхийн брендийг дураараа бүтээй. Хам брэнд. Ер нь энэ бол одоо Монгол газар нутаг гэдэг байгалийн баялаг шүү дээ. Одоо монголчууд одоо энэ 3 сая иргэнч гэдэг юм уу, бид нар ч гэдэг юм уу одоо бүтээгээгүй тий. Ерөөсөө хэдэн мянган сая жилийн хугацаанд энэ Монгол газар нутагт ингээд байгалийн бүтээсэн одоо эсвэл манай өвгд эцсийн бидэнд үлдээсэн баялаг ба шүү дээ. Тэгэхээр бол мэдээж нийтийн одоо ашигтай байдлаар үйл хэрэгт бол тэр бодлогоор зарцуулах хэрэгтэй. Гол алдаа юун дээр вэ гэж би хараад тахэр манай улс төрийн намуудад гол алдаа байна. Хэтэрхий нэг сонгуулийн цикл дээр дүн авах гэсэн бодлого гаргадаг, амлалт өгдөг. Тэгээд эсвэл бол тэр стратегийн одоо гол бүтээгдэхүүнээс олж ирсэн хэдэн бүтээгдэхүүнээ дараагийн сонгуулийн оноо авахын тулд дандаа иргэдтэй бэлэн мөнгө байдлаар тарааж өгч ирсэн. Энэ алдаа надад. Энэ одоо буцаага түүхийн ярихаар бол 2008 оноос манай ардс нам 2 лидерл уралдсан шүү дээ. Манай элбэгдэрж тухайд ардс намын дарга болж сая төгрөг өгнө л гэсэн араас нь Монгол ардын намын лидер нь сая эхний өдөр нь мэдгэдлийн эхний өдөр боломжгүй гэчээд араас нь маргааш нь сая 500 өгнө л гэж гарч ирсэн. Ерөөсө баялагын хараал тэр одоо уралдаан гэдэг юм уу зөвхөн оноо авахын төлөө ялахын төлөө уралдаан энэ салбараа өөрөө дандаа нурааж ирсэн гэж хардаг. Тэгэхээр хамгийн түрүүний зүгээр миний хэлэх өнцөг бол улс төрийн намууд маань энэ байгалийн баялаг дээрээ одоо попорхол болчихоо. Доктортой бодлого бариа. Ер нь бол сая одоо бас дамжны маань тэтэд тийм хуулиуд нь гарсан төсвийн одоо доктортой байдлын хууль 92 сангийн хууль гарсан гэж шүү дээ. Гэхдээ өнөөдрийг хүртэл өөрөө ч өгсөн үү гэдэг бид нар бас эргэж харах хэрэгтэй. За үндсэн хуулийнхаа 6-гийн 1 дээр манай Оюунгэрлийн хэлснээр энэ бол ард түмний өмч төрийн мэдэлд байна гэж заасан боловч өнөөдөр бол ард түмний өмч байж чадсан уу, төрийн мэдэлд байсан уу, энэ Монгол хүмүүст өргөж өгсөн үү гэвэл өгөөгүй л гэж хэл. Улсын одоо энэ томоохон хөгжлийг энэ 30 жилийн хугацаа шүү дээ. Сүүлийн 10 жилийн хугацаанд манай эдийн засагт нөлөөлж энэ тэлсэн үү, өссөн үү, хангалттай өсч чадсан бас чадаагүй. Тэгэхээр ерөөсөн үндсээрээ энэ байгалийн баялаг дээр барьж ирсэн бодлого бол нэгдүгээр буруу, хоёрдугаар тогтворгүй зөвхөн улс төрийн намуудын поп амлалтыг дагаж явснаас энэ асуудал үүссэн байна гэж үзэж байна. Тэгэхээр өнөөдрөөс энэ шинэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бол арай илүү тодтогч өгж явах шиг байна. Дагаж гарах тэр бусад сангийн тухай хуулийн юмнуудаа илүү наривчилж аль болох улс төрийн намууд энд ороод нөлөөлөө дайх нь тэр сонгуулийнхаа амлалтуудаар энийг ингэж нааш цааш авч явах тэр боломжийг хорж өгсөн юм хууль сан байгуулж өгч явах хэрэгтэй хаа гэж бодсон. Би галны дээр нэг юм хэлчихье. Яг үнэндээ яг энэ улс төрийн намууд гэж байгаа бол цаана нөгөө нэг тодорхой бүлэглэл байна гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр эн чинь нэг юм эрх мэдлийн тэнцвэргүй тулаан явж байна л гэж хараад байгаа. Цөөн хүнд төвлөрсөн байгалийн баялаг дээр нь нөгөө нэг ард түмэн нь өөрснөө нөгөө яг энтэй холбоотой мэдих эрх нь хангахдахгүй байгаа. Тэгээд илт зөрүүтэй байдал нь өөрөө бидний өнөөдрийн шударга ёс те энэ хүнлэг иргэний нийгэм юу ч хүлээд одоо сайхан нөхцөлийг бүрдүүлэх боломж үүсэхгүй байгаа байхгүй. Тэр цөөхөн эрх мэдэлтнүүдийн гарт байгаа нь хамгийн аюул байгаа. Тэгэхээр энийг л яаж зөв зохион байгуулах вэ гэдэг асуудал. Үлжийн оронгоос нэг асуулт асуучих. Одоо яг хуу цав тахал бол дэлхийд даяар одоо нөгөө нийлүүлэлтийн одоо логистикийн бүгдийг ингээд эвдчихлээ шүү дээ. Тэрнээс улбаалаад одоо түүхийдийн үнүүд бол айгүй тийм их унж байна. За нефт зүүн одоо бараг $20-21 болцсон байна. Зис $4,200 байна. За одоо ингээл явж идэл нүүрс нь унах магадaltaа тийм ээ. Тэгэхээр бид нар энэ салбарын өрсөлдөх чадварыг яаж нэмэгдүүлэх вэ? Бүтээгдэхүүний үн өртгийг яаж хямд байлгаж чадах вэ? Тэгээд тэр зах зээл рүү хүрэхдээ илүү яаж ашиг олох боломжтой вэ? Ер нь бол ихэнх юунуудыг бол баг онлайн хувьд ч хэлсэн байдаг шүү дээ. Нэгдүгürt бол бид нар одоо 90 он гарснаас хойш хөрөнгө оруулалт өгөөж гэж юм ерөөсөө Монгол улс ярих байж байгаа. Тэр үед л 2012 онд Алтан уяг ерөнхий сайд багтаа анхныхаа бондын өрийг тавьчихад хэлжсэн байхгүй. Бид нар мөнгө зээлээд авчирчлаа одоо юунд зарцуулгаа шийдье гэж. Тэгэд ийм ерөөсөө байж болохгүй. Одоо энэ дэлхийд дээр одоо миний мэдж байгаагаар бол манай багнуур орох байж байна. 30 хөргийн амт айгүй муу нэртэй шүү дээ. Тэгвэл Монгол улсыг өчнөө жил талын
40 мянга одоо өсгсөн дүнгээр 40 мянган төгрөгөөр 1 тонн бүтээгдэхүүн өртөг. 40 мянган төгрөгөөр олборлож байгаа байхгүй. Зүүн Германд бас нэг муу нэртэй социалист нөхж байж байна. Ельцин уурхай гэдэг. Ельцин уурхай бол өнөөдөр 2 мянган килокалортой бараг хог шиг одоо Монголд бол хүмүүс дээр хог гэдэг тоохгүй. Тийм эрчим хүчний нүрсийг тэр өнгөрсөн зууны техникээр баг нуурын уурхай ч гэсэн өнгөрсөн зууны техникээр олборлоод өнөөдөр эдийн засгийн ач холбогдолтой болгоод Герман улсыг эрчим хүчээр хангаж байгаа хгүй 30%. Өнөөдөр манай дээр яаж нэхтэр би бүр гайхаад байгаа юм. Яг манай салчин манай сүүлийн нүрсний уурхайгаа урьдчилан жил хаацсан баха. Хаагүй ажиллаж байгаа. Би нодлоо орчих. Герман ч түрүү жил хамгийн сүүлийн нүрсний уурхайгаа хаагүй. Нүүс гаргаж дэлхийд дахинд л. Хаагүй. Би сүүлийн 2 жил Германд очиж Ельцин уурхайд байлцсан. За байгаа юм. За Ельцин уурхай бол Германы эрчим 2021 оноос эхлээд нүрсний уурхайгаа эрчим хүчлүүд нүрснээс хараад биш болгоно гэж байгаа. Гэхдээ бол зүгээр энэ бол зүгээр романтизм яг үндэ бол шийдэж чаддаг байж байгаа. Яг тэгэхээр сэргийгдэх эрчим хүчнээс болоод асар их хэмжээний байж байгаа. За тэгээд одоо түүхэн эдийн хүн бол унаа. Яг тэгэхээр 2012 онд бас хэлжсэн. Германд болон Европт барилгын салбар унахад Хятад барилгын салбарын гол арамтуур одоо төмөр металл хэрэгцээг хангаж байгаа үйлдвэрлэл бол дагаал унна шүү дээ. Нөгөө дагаалдах салбар. Тэгэхээр дагаад энэ чинь нүрс нь 2012 оны 7 сард ирээд хүмүүс яаж хүмүүстэй одоо баялагийг өгөх юм бэ гэдэг асуулт. Энэ чинь нүрсний итгэж тойроод байгаа юм шиг мэдээ. Нүрсний ямар байхад эрсдлийн сан хэрэгтэй яриагаар ингээд хамаг цаг яваад. Яг хөө зөв би өчтөр Wall Street журнал уншиж байхад бол нэг тийм мэдээ гарсан байлээ л да. Үндсэндээ бараг 2 сая баррел нефт усан онгоцнуудаас ингээд буулгаж чадахгүй нөгөө хэрэглэн аюух буурт унтсан. Тэрнээсээ болоод нөгөө бомбтуудын агуулгууд нь дүүрсэн. Тэгээ усан онгоцноос ингээ буулгаж чадахгүй хаашаа ярьж байгаа юм л дээ. Итгэх болсон байна. Нэгдүгээр зөвхөн нефт зүүн тийм болоод аюух унчаад. Иргэдтэй илүү яаж хүртээмжтэй болох вэ гэдэг асуултыг хэдүүл. Яг би зүгээр ихний асуулт болохоор дожистер зарлаа нэмэгдүүлэх гэж асууж байгаа. Яг зөв. Ягаад гэхээр бид нар бол тараах асуудлыг бол одоо угаасаа ярьчин. Тэр бол асуудалгүй. Бүгд ярьчин. Өөр хамгийн супер. Би тараах нь ярьдаггүй байл л та. Илүү яаж илүү их хөрөмтлөө. Яг гоо манай наба бол бас хэлжсэн л да. Би тэр набаг хэлжсэн санал гэдэг. 5-7 жишээнд ганцхан юм хэлчих уучлаа. Би яриад бол өөрөөс асуу. Ганцхан минут гэж. Ганцхан минут өгч. Яг гоо гэхдээ наба бол хэлжсэн. Бид нар эхлээд өрсөлдөх чадвараа өсгөөд дараа нь ногдол ашиг хуваарлаа гэдэг үг хэлжсэн. За би бол энэтэй 100% санал гэж. Өнөөдөр баг нуурын уурхай 35 төгрөгөөр 40 мянган төгрөгөөр 40 байж би харьцуулах чинь шүү дээ. Хүмүүст харьцуулах цэг боломж олохгүй бол нэг хүн үгэнд итгэе яваад байгаа хгүй ард юм. Тэгэхээр баг нуурын уурхай 1 тонн айгүй олон хүмүүс. Тэрийг бол одоо үзэгчтэй хэлж байгаа. За баг нуурын уурхай за бич та ягаад баг нуурын уурхайг харьцуулах гэхээр сандраад байгаа юм бэ? За баг нуурын уурхай 40 мянган төгрөг 35 36-аас 40 мянган төгрөгөөр олборлдог. За бусад уурхайнууд сүүлийн уурхайнууд. За эцэс 5-толгой бол за 80-аас 100 мянган төгрөг. Бусд нь тэрнээс илүү бүр 200 мянга тарцсан. 1 тонн бүтээгдэхүүнээ өөр өртөг шүү. Энийг бүр сайн тогтоож аваарай. Тэгэхээр Монгол улсын уул уурхайн салбар төдийгүй бусад технологийн салбарт ялангуяа үйлдвэрлэлийн зардлыг яаж бууруулах вэ гэдэг асуудал яригдчих. Энийг хийхэд бол би яг хөтөр өнөөдөр ерөөсөө энэ түрүү хэлсэнтэй мав бичсэн байгаа байхгүй юу? Улс төрийн бүлэглэлүүд энэ уурхайнууд. Бүр хувийн уурхайнууд бол бүр аимшигтай. Энэ төрийн уурхайнууд чи харьцангуй айгүй олон хяналтахгүй. Ингээд наба хинж үлзэн хинж ингээд бага хүмүүс хинж байгаа. Хувийн уурхайнуудаар бүр энэ зардлын өсөлт бол аимшигтай заяа. Та нар мэдэхгүй энэ дэр ханы ардалт юу вэ гэдэж байгаа. Төрийн уурхай чинь ингээд балбуулаа сонин мөнгөөр балбуулаа сүүлийн 4 жил бүр нэлээд. Шаардлага ихтэй бол дампуураа дууссан. Чамаасгүй. За яг чиний бодлоор одоо яг энэ салбарын өрсөлдөх чадварыг яаж дээшлүүлж болох вэ? Одоо ингээд дараагийн хямрал ирэхэд одоо бүтээгдэхүүнээ зарж чаддаг байх. Тэгээ нөө төсөв төлөвлөжсэн мөнгө нь ордог байх. За нөгөө ард иргэд нь хишгээ бүрддэг байх. Тэнд тулч бид нар өрсөлдөх чадвараа дээшлүүлэх хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр өрсөлдөх чадвараа яаж бид нар хадгалж үлдэх вэ? Яаж илүү дээшлүүлэх вэ? Таны бодлоор. Тэгэхээр яг өрсөлдөх чадрыг би зүгээр Эрдэнэс 5-7 жишээн дээр аюулгүй олон уурхайн жишээн дээр ярьж болно. Жишээ нь одоо багнуур гэдэг юм хөтэй тань шиг. Тэгэхээр Call Mongolian гэдэг хөрөнгө оруулалтын чуулга уулзалтыг 10 жилийн өмнө санаачлаа. Наранбаатар хэдэн найзуудынхаа хүчинд. Тэгээ 10 жил тасралтгүй хийж ирлээ. Бид нар салбарын одоо мэрэгжилтэн судлаачдын хувьд ерөөсө ганц л юм хэлээд төмөр замаа тавиач, баяжуулах үйлдвэртэй болгооч, цахилгаан станц бариач. Тэгэх юм бол 10 одоо жишээ нь долларын өртгөр авж байгаа юм чинь $3 болох гээд байна. Илүү цаана хэмжиж байгаа $7 чинь Монголын ард түмэнд одоо ногдол ашиг баялаг болж ирэх гээд байна гэдэг юм хэлээд ерөөсөө ойлгохгүй юм л та.
Тэгээ энэ төмөр замын тавих гэхээр улс төржүүлэл зогсоочих юм. Баяжуулах үйлдвэрээ барих гэхээр улс төржүүлэл зогсоочих юм. Тэгээ энэний цаана яаж юм гэхээр жишээ нь Эрдэнэс тамтлаг компани баяжуулах үйлдвэргүй байхаар нөгөө Страто гэдэг хятадын 50% хөрөнгө оруулалтаа гэх мэт баяжуулах үйлдвэрүүд чинь гол өрмөөс хороод ингээд бид нар тэрийг ногдлоо шиг юм чинь буураад байгаа байхгүй. Тэгээ өрсөлдөх чадвар гэдэг нь ерөөсөө эндээсээ эхлэх хэрэгтэй. Өөр хөндлөнгийн хятадын хөрөнгө оруулалттай компаниуд жишээ нь одоо өвөр Монголд байгаа тэр хідэн хятадын нүүрс баяжуулах үйлдвэрүүд байгаа шүү дээ эзний өшөөний. Тэр баяжуулах үйлдвэрүүдийг түүхэн эдийн бааз байхаа одоо Эрдэнэс тамтлага болчих хэрэгтэй юм аа. Ингээ баяжуулах үйлдвэрээсээ эхлэмээр байгаа байхгүй юу? За төмөр зам дээр бол бүр дампуурсан. Одоо ингээд 270 км төмөр зам дээр шороо оолчоод тэгээ энийгээ гүйцээхээр гүйцэхгүй мөртлөө статор руу явж байгаа тэр төмөр зам руу зүүн баянгийн төмөр зам руу хувьцаа эзэмш бидний ногдлоо шиг аваад хийгээд байгаа байхгүй юу? Тэгээ энэ дэр үлзий нараа төмөр зам би бол өөрөөсөө зөндөө гойсонтэй одоо Эрдэнэс тамтлаг компани хяналтын зөвлөлийн тууцын гишүүн. За чи бид хоёр нэг ангийн хүүхдүүд. Тэгээ чи ингээд зөвхөн Эрдэнэс тамтлаг компани тэр хэдэн дарга нарын өмнөөс дуурахгүй байгаа байхгүй юу? Өөрөө мэдж байгаа мөртөө дуурахгүй нэг бол хамгийн том дуураагүй яаж мэдж байгаа вэ? Чи дуураагүй шүү дээ. Би өчнөө чамаас гойсон шүү дээ. Араа. Энэ хувьцаа эзэмштэй ногдлоо шиг нэмэгдүүлэх тул чи тэнд очиж ард түмнийг төлөө цуцлах салбарын менежментийн үед бид нар тусаач хэлээч гэхэд чимээгүй л байгаа гэдэг. За би конкрет тоо асууж эхлээд. Тэгээд энэ одоо танаа туусд ярих хэрэгтэй байхгүй юу? Эсвэл байж асуултад авчи. Эсвэл ярьдаг болвол за байж байгаа. Түмний төлөвлөж байгаа хүний хувьд гараад эдгээр бас хэлэх хэрэгтэй байна. Наба одоо ингэж жишээ төмөр зам тавигдвал тээврийн үртэг хідээр буурах уу? За Эрдэнэс тамтлага ашиг хідээр нэмэгдэх үү? За угаах үйлдвэр баригдвал тэр нь үйлчнэр хангас. Тавигдвал угаах үйлдвэр дээр. За би төмөр зам дээр яриа. Угаах үйлдвэр баригдвал өрсөлдөх чадвар буюу одоо барааны үн хідээр нэмэгдэх үү? Үртэг хідээр буурах уу? За ингээ нэг асуулт хоёр. За тэгээд хоёр маргаж уулна заа. Гашуун сухатын намгийн бас хариулт өгж болно үстэй тий. Тавталгаа тэгэхгүй бол бас буруугаар ойлгуулсан. За 270 орчим километр төмөр зам тийм үү? Энд бол төмөр замд баригдчихвал 1 тонн нүүрсийг хамгийн ихтэй $8 зөөх юм. За одоо байгаа Улаанбаатар төмөр замын 270 км тээвэрлж байгаа тариф нь бодох юм бол $5 байгаад байгаа юм. 1 тонн нүүрсийг одоо зөөж экспортлоход. Одоо автозамаар бол $35-40 зөөж байна. $35-40. Тэгээд хоёр үе шаттай. Нөгөө 5-7-оос цагаан аднаас цаашаа богны тээвэр гэдэг ингээд. Тэгээ энд хардаа 13,000 машин явж байгаа. 13,000 машин. Жилдээ сард 2 хүн өгөх бол зүгээр одоо асуудал биш болцсон. 2008 оноос хойш 150 хүн асарсан байгаа шүү дээ. Тэгээ байгаль орчинд өчнөө сүрэл. Тэгэхээр эдийн засаг нийгмийн асар их хохирол. Тэгээ энэ төмөр замыг тавиулаагүй хүмүүс өнөөдөр хариуцлага хүлээж гинэ үү? Монголд бол хариуцлага хүлээхгүй байна. Хариуцлага хүлээлгдэг нийгмийн тогтолцоо засаглалтай байж бид нар байгалийн баялагийнхаа хувь хүртээмжийг ард түмнээ өгнө гэдэг чинь би энийг хэлээд байгаа байхгүй юу? Зөвхөн төмөр зам дээр жишээ. За окей. За үзье. За би бол яг түрүүн хэлсэнтэй тууз дээр бол юм болдог. Бүр нэлээд бүр нэг дугуй аяга авч жижигсэн ч тохиолдол байж байгаа. Тэр доторх юм бол нөгөө нэгдлийн төрийн стратегийн компани. Би энэгээр ярьж байгаа бол энэ ч хятадууд ч үзэж байгаа, орсууд ч үзэж байгаа. Тэгэхээр нөгөө хуулиараа би хувьцаа эзэмштэй хурал дээр л ярих хэрэгтэй үүдээ. Би тэрэн дээр ярьдаг. Яг шулуу гэлдээд ганц тайлан тавьдаг туузын хараад бус гişүүн үнэн. Би өнгөрсөн хугацаанд Монгол улсын төвхөнд над шиг төрийн өмчт компани туузын хараад бус гişүүн Набаг дуудахад 2 удаа ингээд ярилцлага мэтгэлцээнд орж исэн түүх байхгүй. Би өнгөрсөн хугацаанд 3 удаа ярилцлаганд орж исэн. Бүгдэнд нь Набаг дуудажсэн. За тэгээд ангийнх нь хөвгт удаад очсон юм уу? Тэгээ ерөнхийдөө хардлага одоо туус дээр хүртлээр энэ Набагийн гар хүлгээд. Би энийг 5 сая төгрөгийн цалин авчиад бити автомобиль мэдээлэл өгөх гээд ингэ яваад идэм шүү. Би нэг ангийн хөвгттэй. Би яг өнөөдөр нь шүү дээ нэг ангийн хөвгтөө одоо хэлэхэд салбарын одоо нийгмийн их ашиг хөлнөөс бит хоёр санд бод. Наба чи намайг би чамайг ярихад чи яриулсан шүү дээ. За Наба миний авилгалтай тэмцэгт байгаа бичиг баримт байж байгаа. Сэдврүүг орчих. Ямар ч гэсэн тэгэхгүй миний нэр хүнд талдаад байна л да. Хүмүүс буруу болно шүү дээ. Би 5 сая төгрөгийн цалин авдаггүй миний мэдүүлэг авилгалтай тэмцэх газар байж байгаа. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд чи сошиалаар айгүй болоодаа намайг бас буруу хазгаа ойлгохоор юм ярьж байгаа хгүй. Чиний хэлсэн зөв юм чинь би бүгдийг дэмжиж хэлдэг. Буруу юм чинь би чиний нүдэн дээр бас хэлдэг. Тэгэхээр би бол өнөөдөр зургатаар ярих хэрэгтэй. Тэгвэл хэдэн сая төгрөгийн цалин авсан тэрийг хэлчихлээ. Эрдэнэс 5 толгой туулсан гişүү. Энд чинь бас 5 сая төгрөг гэж ойлгоод байна.
эн чинь бас хувийн нууцд орно. Гэхдээ 5 сая төгрөгийн цалин авдаг шүү. Хувьцаат компани тууцын гишүүний цалин нууцд ордгоо маа үлзэн нараа. Энийг тэгвэл юу хувьцаа зэмжтэй хуралдаар хувьцаа зэмжтэй хуралдаар. Хоёрдугаар миний цалин сонсох юм бодно шүү дээ. Эцэс 5 толгой компани нэр хүнд олон улс унана наба. Унана шүү. Олон улс төдийл Монголд унана шүү. За үлзэн нараа. За хоёр дахь нь болох дээр ингэсэн шүү дээ. Угаах үйлдвэр бол манайд угаах үйлдвэр хөрөнгө оруулалтын өгөөж гэж би түрүү юмарсан тий. Өнөөдөр зөв хөрөнгө оруулалт хийх ёстой. 2 тонн үрс оруулчаад 1 тонн үрс угаадаг үйлдвэрт хөрөнгө оруулж болох уу? Болохгүй. Ахаад 1 тонн бүтээгдэхүүн гаргадаг үйлдвэрт оруулж болохгүй. Би одоо нэрийг хэлэхээр хувийн хвшил руугаа дайрчих гэдэг шүү. Тэгэхээр 2016 онд энэ компаниг энэ тууз хүлээж авахд аимшигтай юм өгцсөн. Нэгж төгрөгийг судалгаа шинжилгээнд зарцуулаагүй. Нинжа шиг аимшигын 35 доллараар нүүрсээ ухдаг компани 25 доллараар нүүрсээ ухдаг гэрээг алтан уугийн засгийн газар хийцэн л байгаа байхгүй юу? Өнөөдөр 70 доллараар зарж байгаа. 70 долларыг ухаан удаг 140 доллараар зарж байгаатай харьцуулж байна. Ухаан удгийн 140 долларын нүүрс бол эцэг хэрэглэгч дээрх үнэ. 2 тонн нүүрсийг угаа 1 тонн нүүрс гаргаад зам тээвэр гайл бүх юм зардал 1000 км-ийн зардал ороод хятадын татвар Монголын татвар бүх юм ороод эцэг хэрэглэгчдээр 140 доллар. Эрдэс 5 толгой компани 70 долларын нүүрсээр зарж байгаа компани бол Монголд өнөөдөр байхгүй. Түүхийн нүүрстэйгээ зархан зөв гэдэг юм уу? Ухаан удгийн байж. Ухаан удгийн нүүрсийг буцаагаад түүхийн нүүрсэнд шилжүүлэх юм бол ухаан удаг 1 тонн түүхийн нүүрсээ 50 доллар зарж байгаа. За төрийн албан тушаалтын хувьд ярьж байгаа бол ингээд ганц алтан уугийн засгийн газар, арт самын засгийн газар ихгүй ингээд чи бүгднгээр нэр. Баярын засгийн газар, Сүв Хатуултын засгийн газар, Эрдэнэ хотын засгийн газар гэдээ ярил л да. Ямар 2010 оноос ус төржөд байгаа санагдаад. Эрдэс 5 толгой дээрх би бодож гэж байгаа. 10 онд эхлээд хөрөнгө оруулалт эдэр хийсээр 12 онд гол гэрээнүүд игдсэн байгаа байхгүй юу? Гэхдээ өөрчлөлтөө нэг. Одоо энэс цаашаа би ярих гэхээр бас болохгүй нөгөө төрийн эсвэл өмнө ингээ хараа. За юм байна хараа нэг юм байна. За. Хуцаа гэхдээ Эрдэнэс 5 толгой асуудал бол орно. Ягаад гэвэл манай хамгийн том дараачийн асуудал ярьж иржсэн үгүй одоо түүхийн нүүрсээ бид нар өндөр зарж байгаа юм чинь баяжуул хүлдэр барих хэрэггүй гэж хэлэх гээд байгаа юм чи. Би тэгж хэлээгүй шүү дээ. Чиний саяны логик чинь тийм л байна шүү дээ. Хой. Чи тэгж Хой. Наранбаатар тэгээд үлзэн наран байж байгаа. Хараа тооёрт шүү дээ нэг зүйл хэлчихье. Юу байгаа вэ гэхээр шүү дээ те. Үр өгөөжийг Монголын газар нутагт одоо байгаа энэ байгалийн баялагын үр өгөөжийг өсөх тал дээр аль чи ярьж байгаа шиг байна. Гэтэ хэр ярьж байгааг мэдэхгүй байна. 16-11 сард. За асуулт. Та нар ингээд нөгөө юугаа өвдөд тань л та. За асуулт юу гэхээр ер нь бол яг өнөөдөр бол бид нар ингээд бүгдээрээ уул уурхаан компаниудын хувьцаа эзэмшиж байх ёстой гэсэн байдлаар ингээд нэг байнгын сурчлагаа явагддаг. Тэгээд төр бас хувь эзэмших ёстой тийм сурчлагаа явагддаг тийм ээ. Тэрний зур гол асуудал нь юу гэхээр за тэр уул уурхаан компани байд юм уу? Тэгээд тухайн нийгэм буюу society гэж ярьдаг тийм. Эний хоорондох ойлголцлын асуудал байхгүй. Тэгээд ягаад энэ дамжинамаас энэ асуултыг асуух гэж байгаа гэхээр уул уурхаан засаглалын чиглэлээр засаглалын бодлогын чиглэлээр одоо PhD-гээ хийсэн гэж ойлгож байгаа. Тэгэхээр хийж яваа. Тэгэхээр бид нар бол өнөөдрийг хүртэл бол ингээд нэг ноогдлаш шиг амлах, хувьцаа ээж болохыг амлах гэдэг бол тэр нэг ойлголцлыг л авчих гад ширээн дээр гаргаж ир тавих гад оролдоод байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ оролдлого зөв үгүй юу? Ер нь олон улсын практикт ер нь яаж явдаг? Яаж ойлголцлыг сайжруулдаг юм? Яаж орон нутгийн иргэдтэйгээ хил амаа уулздаг юм? Яа ингээл явж идэл том одоо дэлхийн хэмжээний компани үйл ажиллагаа явуулж идэл 10 хүн очиж нийлээл зам дээр нь очиж гэвтэл үзэж зогсоочлоо шүү дээ. Тэр компани бас болохгүй байгаа юм шүү. Эсвэл одоо тэр ойлголцлын зарчмуудыг бид нар хуулиндаа суулгаж өгөх ёстой юм биш үү? Энэ асуултыг би танаас асууя гэж бодоод явж ирсэн өнөөдөр хүртэл. За. Баялагийн сан тэгээд энэ ард түмэнд энэ салбарын үр өгөөжийг хэрхэн дээшлүүлэх одоо улам сайн болгох тухай бид нар ярьж байгаа байх гэж ойлгоод байна тийм ээ. За энэ дээр бол жишээ аваад компаниудыг аваад бид нар хоорондоо яриад ах шиг байна. Одоо бүгдээр нь хувьцаа эзэмшиж болохоор тэгэхээр хувьцаа эзэмшихтэй холбоотой асуудал дээр хувьцаа эзэмшигчдийн асуудал дээр бол ийм асуудал байгаа юм. За нэгдүгээрт бол маш товчхон. Маш товчхоноор бол шүү дээ тий. Нэгдүгээрт ийм байгаа. Манай улсын хэрэгжүүлж ирсэн арга аргачлал нь бол юу вэ гэхээр орж ирсэн орлогыг зүгээр л одоо ингээд бэлэн мөнгө болгоод тараачихсан юм одоо туршлагуудтай. Энд чинь 80,000 төгрөг хичээлүүд тэрнээс эхлээд тэгээ хүүхдийн мөнгө гэдэг ингээд явцсан юм түүхтэлтэй. Энийг зөв үү гэж асууж байгаа бол энэ буруу. Яг одоогийн байдлаар байгаа би одоо энэ дэр нэг юм гайхаад байгаа байхгүй жишээ нь. Хизээ тарах хэрэгтэй гэж. Ноглашгүй. Хизээ ер нь энэ уул уурхаагаас орж ирсэн орлогыг тарах хэрэгтэй бай.
Хизээ энэ уулуурхаас орж ирсэн орлогыг тараах вэ? Яг үдээд коронавирус үед. Гэхдээ одоо тарааж байгаа юм шүү. Тарааж эхэлж байгаа. Гэхдээ энэ дээр нэг юмыг ойлгох хэрэгтэй. Энэ бол байнга энэ хүмүүсийг байгалийн баялаг дээр биш нэг юм том асуудал үүсэж идэг байхгүй юу? Тэгэхээр энэ асар их мөнгөтэй холбоотой. Тэгээд энэ хин чинийг бүтээхэд, газар доор бүтээхэд одоо баялаг болохоос өмнө биш. Одоо орд газар байхад нь бүтээхэд хинч оролцоогүй. Гэхдээ энэ улсын иргэн учраас тэрийг гаргаж ирэхэд хөдөлмөр зарцуулсан хүмүүс бол энд оролцох ёстой байхгүй юу? Илүү оролцох ёстой. Тэрийг гаргаж ирэхэд хэн хөрөнгө оруулсан бэ гэдгээрээ давуу эрхээ эдлээд явна. Энэ бол компани тухайн хууль мөл дээр байж байгаа асуудал. Хөрөнгө оруулалт хайж олгох асуудал. За энэ дээр бол нэг юм асуудал байна. За эхлээд байна шүү дээ. Бид бэлэн мөнгөөр тарааж байгаа асуудал дээр цэг тавих хэрэгтэй. Үүний тулд яах вэ? Одоо би та нар ярьж байна. Би та нарын дунд дахиад нэг халуун сэдв шийдчихээ л дээ яах вэ? Байж байгаа. Тэгэхээр араа энэ дээр юм асуултанд хариугаа өгчлөө шүү дээ сая. Энэ бэлэн мөнгө тараадаг хэлбэр бол буруу. За хоёрдугаар асуудал нь бол нийгэмтэйгээ уулзраа олдоггүй асуудал бол би үргэлж ярьж байгаа энэ хэвлэл мэдээллийн хэрэгслэр энэ уулуурхаан салбар болон бусад салбаруудад төр, иргэд, компаниуд гэсэн оролцогч ерөнхий 3 тал байна. Энэ 3 оролцогч талыг хооронд нь хил үгийг олуулдаг энэ шинжилгээ ухаан байгаа. Энэ дээр хөрөнгө хаяа, судалгаа шинжилгээ хий. Өнөөдөр одоо хоёулаа энэ салбарын судлаачид сууж байна. Бүгдээр энэ салбарыг мэдж байгаа хүмүүс байна. Энэ хамтын баялаг бүтээх, орон нутгийн иргэдийг дэмжих мөн үү те? Энэ улс орны иргэдийг чадваржуулах тал дээр төслүүд, олон улсын одоо хөтөлбөрүүд хийгдэл явдаг баг. Энэ дээр монголчуудын хийсэн судалгаа танай компаниудын ярьж байгаа судалгаанууд байна уу? Санхүүжилсэн би бол олж хараагүй. Байхгүй. Маш тодорхой хэлж байхгүй та нар шүү дээ. За хоёрдугаар асуудал нь шүү дээ. Энийг бид нэр гаргаж ир судалгаагаа гаргаж ирж хийгээд танилцуулаад хүмүүс түгээн дэлгэрүүлэх, ойлгуулах энэ ажлыг энэ аж ахуйн нэгжүүд бүгдээрээ хийх ёстой. Хүмүүс асуудал ярихаар хүн асуудал ярихаар юу гэж ярьдаг гэж чам тэдийг өгчин ингээ болоо. Энэ аргачлал бол дэлхийд даяар явхаа болоод удчихна. Энийг бол юу гэж нэрлэдэг вэ гэхээр хамтын баялаг бүтээх буюу shared value creation гэж нэрлэдэг, local content буюу орон нутгийн чадварыг дээшлүүлэх гэж нэрлэдэг. Гадны энэ хөрөнгө оруулагчид том компаниуд орж ирж энэ менежмент сайжирна. Хоёрын хооронд чинь одоо ингээ яриад байгаа асуудал чи бол жишээ нь хэрэглэгч талаас энэ бол энэ компани талаас яриад байна шүү дээ. Дахиад энэ чи асуудал үүсэж байгаа байхгүй юу? Юу гэхээр хайрын баялаг ер нь бол энэ байж асуугаад байгаа. Наба сая тонн нүүрс зарж байгаа компани 10 жилийн дараа л ногдлаш хөх болж байгаа байхгүй юу? Нэг асуулт асуучих. Байж байгаа. Иргэд наба байж байгаа. Яг дүнгэж сая би Үлжин нарангаас асуулт асуусан те өрсөлдөх чадвар яаж сайжруулах уу? Гэхдээ нөгөө баяжуулах үйлдвэртэй холбоотой, угаах үйлдвэртэй холбоотой. За угаалт үйлдвэрийг тайвшснаар Эрдэнэс тавталгын компани өрсөлдөх чадвар сайжрах уу? Яагаад би энэ асуултыг асууж байгаа гэхээр бид нар энэ жил одоо ингээ ноглаш гэд одоо ингээ тараах гэж байгаа. Эрдэнэс тавталгын компани. Миний хувь хүний үзэл бодол бол бас нэг жоохон ч гэсэн өрсөлдөх чадвараа сайжруулчихасаа те. Яаж зах зээл дээр илүү доктортой байх уу? Яаж бүтээгдэхүүн илүү ашигтай зарах уу гэдэг тал дээр би бол санаа зовж байгаа хгүй хүзээ эзэмшчийн хувьд. Тэгэхээр энэ тал дээр би одоо танаас асуух гэдэг байхгүй. За яг гоо ингэ төмөр замд барьж байгаа юм байна. За өргөн нарийн мэдэхгүй. Гэхдээ одоо магадгүй угаах үйлдвэр барьчвал бид нар нөгөө сорчлох, бид нар асуудал жараа багасах юм биш үү? Би нөгөө бохор ухаанаар ботход л сорчлох нь багасаал дээрэс нь нэгжийн үр ашиг нь дээшлэх юм болов гэж бодоод байгаа хгүй. Та яг судлаачийн байр суурь нэг энэ дэр хэлэх үү? Гэхдээ нэг нөгөө хэлэхэд түрүүн бас үлзий нарантай их ширүү маргаад байдгийн учир шалтгаан нь бид нар түүхийн нүүрсийг зараад хувьцаа эзэмштэй ногдлоо шиг өгдөггүй маа гэдгийг 10 жил харчлаа. Одоо болоо. Одоо бид нар өөрсдөө хий хувьцаа эзэмших нар. Энэ баяжуулах үйлдвэрүүдээс улс төрчдийн саврыг татъя. Би юу гэж хэлэх гээд нэхэр $70 бүтээгдэхүүн зараад 10 жил хүлээх үү? $140, $150, $200 зараад $140 гэвэл ашиггүй шүү. Богинохон хугацаанд хувьцаа эзэмштэй илүү ногдлоо бүтэц үг юм мэдэж шүү дээ МСС. Шийдлэг ярмаар байгаа байхгүй юу? Ярмаар байгаа байхгүй юу? Одоо би чамд харилдаг. Тэгээд МСС-ийн тезүг бүгдийг нээсэн хүн мэдж байгаа. Ухаан удгийн үйлдвэрүүдийн хөрөнгө оруулалтыгч би ярьж чадсан шүү. Тийм би Жорж стандартын нөөцийн тайлбар хийсэн. Австралийн стандартаар ухаан удгийн ахад үлдэх чадварын төсөл болоо Жорж стандартын үлдэх чадварын сайжруулах өөрөө хөрөнгө оруулалтыг яагаад шаарддаг? Өнөөдөр дуусдаггүй яриан дээр чи хэдгээр хэрүүлэх хинт сонирн биш. Эрдэнэс тавталгыг би чамтай санал нэг байна. яриад гармаар байна. Би чамтай санал нэг байна. Энд дээр шийдэл яриад гармаар. Бүтгэж яваад ах юм. Бүтгэж яваад ах юм. За. Би чамд маш тоо. Наба чи бүтгэж болохгүй шүү дээ. Тэгэхээр сонсчих. Тэгээд дараад нь би асуулт асууна. Тий. Би бол сонсоод байгаа. За сонсоод байгаа. Нөхөр бол ингээ юм ярихгүй дайрж байгаа. Эрдэнэс тавталгын компани баяжуулах үйлдвэргүй байгаа болохоор
түүхийн нүүрсийн цаашил дамал зарж байгаа хятадууд баяжиж байна. E-commodities, Chalco. Өнөөдөр E-commodities-ийн би энэ тайлаг бариад сууж ин л та. 1 тэрбум Хонконг долларын ашигтай ажилласан тайлбараа өчтөр хөрөнгийн мэргэжээр тавьсан байна. 1 тэрбум Хонконг доллар гэдэг бол 400 тэрбум төгрөгийн ашиг. Энэ зүгээр хагас жилийнхэн ашиг. E-commodities буюу хуучнаар Vince одоо нэр өөрчлөлт ингээд Эрдэнэс тавталгын өрөм нүүрсийг цааш нь change маягаар зардаг компани, хятад компани. Хятадууд нүүрснийхэн тээврийг хийж байна. Хоёрдугаар Chalco. Chalco хамгийн хямдхан нүүрс авдаг гэл бөөнөрөө шүүмжлээд байгаа. Гэхдээ яаж чадахгүй байна. Энэ номон тулгуураас гарахын тулд энэ өвөр Монголд байгаа баяжуулах үйлдвэрийг бид нэр давраах цааш нь хэдэн жил давраах юм бэ? Дээрэс нь хятадын гадна хятадын баяжуулах үйлдвэр давардаг гэсэн бол одоо Монголын хил дотор ороод ирээд давардаг болсон шүү дээ. Нөгөө зүүн баянгийн чиглэлд явж байгаа тэр үзүүр дээр чинь Стратогийн 50% хөрөнгө оруулалтыг хятадын хөрөнгө оруулалтыг компани байна. Нөгөө Chalco-гоос хямдхан нүүрс $72 авч ясна одоо $63 авдаг болсон байлээ. Өрн нүүрс нь. Эхний зах зээлийн нүүрс нь унаагүй шүү. Тэгэхэд энэ хятадын 50% хөрөнгө оруулалтаа баяжуулах үйлдвэр тэнд ашиг хийгээд байж байна. Сарын 50000 тонн нүүрс аваад энд улс төрчдийн нөлөөлөл байдаг. Тэгвэл би яагаад өнөөдөр хүртэл 10 жилийн хугацаанд Эрдэнэс тавталгын компани баяжуулах үйлдвэр барихгүй байгаа юм бэ? Барил та. Барих хэрэгтэй шүү. Стратогийн тээзэг судалж үзлээ. Одоо би ингээд бүр та нарт судалгаатай мэрмээр байна. Энд 13 баяжуулах үйлдвэрийн судалгаа байна. За би хариулт өгч шүү дээ. Тэг яг би ингээд уншаад өгч. Тэгээ дараа нь ингээ харахаар хардаа Страто гэдэг компани бол 9.8 тэрбум төгрөгөөр тээзүүг хийсэн байна гэд баяжуулах үйлдвэрээ барьсан байна. Гэхдээ технологи нь бол тунах гэд хамгийн бохир технологи. Зөвхөн хүндийн жингээр тунаага цааш нь ингээд баяжуулсан. Яг тэгэхээр Эрдэнэс тавталгын компани гарц маш өндөр учраас 1 тонн үсээ 8580 төгрөгөөр угаадаг өртөгтэй юм байна. За 1.5 сая тонн үрс угаадаг. За тэгвэл хажууд нь энэ хардаа одоо хөшөөдөө нүүрс нь орох бол 39 тэрбум 100 сая төгрөгөөр 1.5 сая тонны хүчин чадалтай баяжуулах үйлдвэр барьжээ. Флотацийн буюу одоо энэ энержи ресурсын технологитой адилхан. Тэгээ 3300 орчим төгрөгөөр нүүрс угаана гэсэн тооцоолол хийжсэн байна. 80% гарцтай. За тэгсэн чинь саяхан ашиглалтанд орсон өсөх цонсын компани 27 тэрбум төгрөгөөр 1.5 сая тонны хүчин чадалтай үйлдвэр барьж 1 тонн түүхийн нүүрсийг 6417 төгрөгөөр угаана гэдэг. За энэ судалгаа байна. Эндээс юу харагдаж байна гэхээр цаад камерт бид нэр ноогд ашиг өгүүлэх гэж тэмцсэн. Үлзий нараа чи мэдчихэж байгаа. Чи мэдээлэл өгөхгүй нуугаа тойроод өгүүлсэн болсон. За одоо тодорхой мэдээлэл өгөхөд 199 тэрбум төгрөгийн камер харахаараа 199 тэрбум төгрөгийн уулзгаар уучлаар үлзий нараа гэдэг төгрөгийн ноогд ашиг телевизэн камер харахаараа 199 тэрбум төгрөгийн за байж л та чи. Би шийдлээ хэлэх гээд байна. Дуусдаггүй харнаас нэг дуустдаг сэдвтэй шийдэлтэй гараад гэж би энийг яриад байгаа байхгүй юу? Тэ? Гол нь хувьцаа эзэмшдэг өгөөжийг нэмэгдүүлмээр шүү дээ. 199 тэрбум төгрөгийн ноогд ашиг өгнө гэдэг Эрдэнэс тавталгын компани вебсайтаар мэдээлэл байна. 40 орчим тэрбум төгрөгөөр Страто шиг 1.5 сая тонны хүчин чадалтай үйлдвэр барьж болох юм байна. За 200 орчим тэрбум төгрөгийн нийт 2.5 сая монголчууд очих мөнгөний 25%-аар Страто шиг үйлдвэр барьж болох нэ. Яг уурхан аман дээр. За ийм үйлдвэр барих юм бол эдийн засгийн ямар ашигтай болж ийн гэхээр жил болгон 1000 хувьцаатай нэг хүн за зөв нэг хувьцаа эзэмсгээ л та 198,200 орчим мянган төгрөгийн ноогд ашиг авахар байна. Эдийг оруулаад эдийг авч. Страто $63 авч байгаа юм биш. Яг адилхан $63 хөрөнгө оруулалт тэгээ 128 төгрөгийн өгөөж. 40 сая иргэн хэдийг хийвэл. Нэг бүр хэдийг хийх юм. Монголын 3 сая иргэн 40 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгээд нэг иргэн хэд нэг иргэн бол за би 2.5 сая хувьцаа эзэмсэж байна бодож байгаа. За. Нэг иргэн бол 16 мянган төгрөгийн хөрөнгө оруулалт хийж байгаа. 16 мянган төгрөгийн хөрөнгө оруулалт тэгээд нийтдээ 40 тэрбумын хөрөнгө оруулалтаа 1.5 сая тонн түүхийн нүүрс угаах үйлдвэрийг Эрдэнэс тавталгаа дээр барь. Ноогд ашигын мөнгөний одоо 100 төгрөгийн 25 төгрөгийг хийгээд байна л гэсэн үг. Ингээд бол нэг жилийн дотор бид нар энэ үйлдвэрийг барина. За ингээд жилдээ хардаа одоо шин би ингээд оноор ингээд 10 жилийн гарцсан байна да энэ тооцоо. Тэгээ би ингээд нэвтрүүлгийн дарааж ирэх чинь. Илүү нарийн тооцоо. Ингээд үзэхэд жил болгон одоо 200 орчим мянган төгрөг 198 мянган төгрөгийн ноогд ашиг цэвэр авах хөрөнгө оруулалт өгсөний дараагаар. Тэгээ жил болгон 1.5 сая өсгөөд 2023 онд 4.5 сая хүчин чадалтай Страто шиг үйлдвэр барьж болно. Бид нар 50% хятадын хөрөнгө оруулалтаа Стратод өрн нүүрс өгөхгүй. Монголын 2.5 сая иргэн өөрсдийнхөө ноогд ашигын 4-ний одоо нэгийг хөрөнгө оруулалт хэлбэрээр бид нар байгаа мөнгө фанд хэмжин энийг
сэтгэл гаргаад зохион байгуулалт явж болж байна. Энийг дэмжих үү үлзэнараа. За би нэмэд нэг за асууж нэг хүмүүс асууж хариулж. хариулж байгаа. Би ч асуултаа байцаалаа. Таны мод уул уурхай. Та нар бол ингээд баярлалаа. та нар ингээд судлаач те ялангуяа уул уурхайгаар мэрэгсэн. Би бол санаа ингээд цааш нь явуулмаар санагдаад байгаа байхгүй юу? Наадхан дээр ч юм уу энэ эдийн засгийн томцоо наадхан дээр ч ингэж Нарбатар би хэлэх юм байна. Наа чи Энд саналаа нэг хэлчихсэн наад дээр. энэ дээр ямар санал вэ гэхээр баялагтай орны иргэдэд ийм хоёр төрлийн одоо чадвар байх хэвээр суулгах хэвээр гэж үздэг. За нэгдүгээрт бол хөрөнгө оруулалт сурдаг байх хэвээр. Хоёрдугаарт чиний өмнөөс төрийн өмч нэрээр олборлож байгаа, ашиглаж байгаа энэ төрийн одоо байгалийн баялагийг хэрхэн зарцуулж байгаа энэ төрийг хянд сурах хэрэгтэй. Хянд сурах хэрэгтэй. Яагаад түрүү энэ галинд асуугаад байсан. Яагаад энэ Монголын ард түмэнд энэ хувь хишиг нэрэхгүй байгаа. Яагаад эдийн засгийн өгөөж нь өсөхгүй байгаа. Энэ юунаас болж байгаа вэ? Засагдлаас, бодлогын буруугаас болоод байгаа байхгүй. Би түрүү ярих хичээлэлд өөрөлд бид нар хүүхдийн мөнгө ихэхэл ингээд урсгаад дуусгацсан байхгүй. Одоо түрүүн үлзээ наран энэ өдөр зүйлийн гişүү хэлж явах шиг байна те. Юу вэ гэхээр одоо ингээд нэг их найд төгрөгийг төгрөгийн 200 тэрбумыг нь дахиад бэлэн мөнгөөр тараах гэж байна. За тэгвэл энэ дахиад нөгөө хуучин аргачлал мөн. Одоогийн цаг үед магадгүй зүг байж магадгүй. Гэхдээ энэний тодорхой хэсгийг хөрөнгө оруулалт хэлбэрээр ийм зүйл рүү хийнэ гэж ярьж байгаа бол энэ бас байж болох маш сайн хувилбар. Юу вэ гэхээр энэ дээр нэг ийм зүйл байгаа. Ард иргэд ягаад наадхан дээр чи өөрсдийн гэсэн одоо Монголын хөрөнгийн бирж дээр компани байгуулад мөн. Одоо 1072 чи хөрөнгийн бирж дээр арилжаалагчгүй шүү дээ. Яг хувьцаа гэдэг утгаараа бол аюу хэцүү байхгүй юм чи бүртгэлжээгүй явж чинь тий. Тэгэхээр одоо тодорхой хувь хэмжээг гаргана гэдээ ерөөсө болохгүй байгаа бол өөрсдийнхөө хяналттайгаар энийгээр одоо юу гэдэг компани байгуулад энэ дээр иргэд хувьцаагаа хийгээд одоо Норвегийн иргэд ч гэдэг юм уу, Канадын иргэд ч гэдэг юм уу, хойд Европын иргэд, Австралийн иргэд бүгдээрээ өөрийнхөө олсон орлогоос бүгд энэ улс орондоо байгаа нь итгэл төрүүлэхүүц хөрөнгө оруулж болохоос компаниуд руу хувьцаа хийж хөрөнгө оруулж яадаг. Хөрөнгө оруулалт энэ чинь дараачийн асуудал байхгүй юу? Монголд шүү дээ 2008 онд Монгол 999 гэж байгуулагдаад. Тийм шүү дээ. За тэгээ компани болгоноос сая төгрөг татсан. Тэр нь одоо ингээд оператор хийнлгээсэн тэр 5 одоо ингээд ашиглалтанд оруулна гэж баах мөнгө татсан. За тэрнээс мөнгө хийснээс хойш бол ямар ч тайлан аваагүй. Тэгэхээр одоо наадах чинь одоо ингээд яаж тийм бодтой шилэн ард иргэд өөрснөө оролцоотой хийж болох юм. Монгол 990-д бийжсэн мөнгө өгсөн. Манай Logix бол сая төгрөг төлж байсан. Тэгээд тайлангаа тавиагүй тэр компани байдгийг мөнгө мэдэхгүй. Хэд он 2008 онд 2000 энэ Эрдэнэс Монголын компани байгуулагдахын өмнөх үе тий. Хэд онд вэ? 2010 оны үед 10 оны үед боо юм болж ирсэн. Одоо 10 жилийн өмнө гэсэн үг шүү дээ. Бүр мартчихж. Тэгээ одоо эргээд харахаар тэр Монгол 990-ээс чинь нөгөө нэг ардсан намын шонгор харилцан толгойд өгдөг хүмүүсийн хийсэн ажил шал дампуу юм ийсэн. За шонгорын яах вэ? Алтан үеийг яах вэ? Одоо тэгээд хэдүүлээ бас дахиад тарагдахгүй яриад байна. Ер нь бол бас иргэдээ сонсох хэрэгтэй шүү дээ. 40 мянган төгрөг тараагаад өг 200 мянган төгрөг тараагаад өг гэж төр засгийн гадаа ордны гадаа ирж ихсэн хүн байхгүй шүү дээ. Ард түмэн юу өсөд байгаа? Эрүүл мэндийнхээ энэ системийг сайжруулалт. Дэлхийн хэмжээний энэ үзлэг онцлогоо хийлгдэг Монгол хүн эрүүл явмаар шүү дээ. Энэ Монгол хүүхдүүдэд олон улсын дэлхийн хэмжээний боловсролын стандарт оруулж ирээд энэ хүүхдүүдэд дэлхийн хэмжээний боловсролтой өрсөлдөх чадвартай болгомоор шүү дээ. Энд дээр зарах хэрэгтэй шүү дээ. Тэгэхгүй одоо дахиад энэ тарах марах тухай хоёр тусдаа асуудал яриад байна. Нэгдүгээрт бол энэ нийгмийн үйлчилгээний асуудал буюу сургууль, цэцэрлэг, энэ social welfare гэж нэрлэж байгаа. За энэ хэсэг хоёрдугаарт дэд үтсийн хөрөнгө оруулалт тий. Мөн тэтгэвэр одоо тэтгэмжтэй холбоотой асуудал бол энэ улсын төсөв улсын асуудал байхгүй юу? Энд компаниуд ашиг олоод тэрийгэ татраа төлөө тэрийг бол улсууд хийх хэрэгтэй байгаа. Өв сангийн тухай асуудал бол биш үү те. Тэрнээс илүү гарсан орлогыг хийцэн мөнгийг одоо ингээд хаашаа хийх вэ гэдэг мөнгийг төсвөөс тусдаа байх хэрэгтэй асуудал байхгүй юу? Одоо энэ ч зөв ярьж байгаа байхгүй юу? Зарчмын шалтгаан тэр. Тэгэхээр энийг хэдэн хувийг нь хаашаа хийх вэ гэхээр хөрөнгө оруулагч үндэстний энэ сэтгэлзүү гэдэг хөрөнгө оруулагч үндэстний сэтгэлзүү энэ хүмүүс суулгах хэрэгтэй байхгүй юу? Эмэгтэй зүйл асууч тий. Яг та нар бол ингээд судлаач. Яг энэ салбарын судлаачд. За би бол зүгээр жирийн нэг иргэний хувьд асууж байгаа байхгүй юу? Та бол Эрдэнэс 5-7 хараат ус гişүн. Магадгүй биднийг төлөөлж байгаа нэг одоо төрд төлөөлж байгаа нийтлэг хэрэгжлийг төлөөлж байгаа хүн тийм ээ. За
иргэдийн сая бол тэр мөнгө тараах асуудал ч гэдэг юм уу түрүүн би анх нөгөө хэлжсэн шүү дээ. Яг нөгөө шууд иргэдтэй очиж байгаа гэдэг бол одоо тэр оюутны төлбөрч гэдэг юм уу хүүхдийн мөнгө ч гэдэг юм уу. За дам гэдэг бол жишээ нь тэр төмөр замын асуудал, сая тэр угаах үйлдвэрийн асуудал гэдэг. Гэтэл за иргэд бол юу гэж нэхэр төмөр зам барина гэхээр зарим нэг нь болохоор хин нэгэн хүний компани төмөр зам барьж байгаа юм шиг ханддаг. Мөн үү? Магадгүй энэ ойлголтгүйгээс болж байгаа. А гэтэл энэ дам хүртэж байгаа ашигч нь энэ юм шүү гэдгийг одоо жишээ нь Эрдэнэс 5-7 хараат ус гишүүний хувьд та бүхэн олон нийтэд яаж ойлгуулсан бэ? Бас яаж ойлгуулах гэж байна вэ гэдэг нэг асуудал. Тэ нэг асуудал. Асуулт хоёр дахь нь гэх юм бол ер нь энэ байгалийн баялаг гэдэг бол байгаль өөрөө бүтээсэн баялаг. Энэ бол хүн бүтээгээгүй байгаль бүтээсэн баялаг. Тэр утгаараа магадгүй ард түмний өмчгээд одоо үндсэн хууль дээр ингээд ороо явж байгаа. Гэтэл энэ байгаль бүтээсэн энэ баялагийг хитгэн эрх мэдэлтэй мэдээлэлд ойрхон байсан тодорхой өндөр эрх мэдэлтэй одоо ийм хүмүүс автсан тухайн асуудал маш их яригддаг. Энийг бүгд ч мэдж байгаа. Магадгүй одоо бид нар оюу толгой 5-7 Эрдэнэс гэдэг нэг 3 юмаа тойрол яриад байгаа боловч таан маш зөв асуудал асуудал. Таан бол одоо жишээ маш олон тэр 3000 лицензийн цаана хаана нөгөө баялагууд маань хаана явж байна вэ? За энэ бид нар газрын хөрсөн доор байгаа баялагийг л яриад байгаа юм. Тэгвэл нөгөө шонхор шувуу хаагуур гарч ийн. Жишээ нь тэрийг хин хитэн төгрөгөөр яаж зарж борлуулад байна? Нөгөө нэг ховор ургамлууд хаашаа явж ийн гэдэг юм уу? Энэ зөндөө олон асуудлууд байгаа байхгүй юу? А энэ дээр хамгийн гол юм би зүгээр л одоо судлаач биш иргэн үеийн хувьд мэдих эрхийг маань нээж өгөхөд энэ олон нийтэд төлөөлж яваа та болон танаа байгууллагын одоо энэ хүмүүс юу хийх вэ? Юу хийж өгсөн бэ? Одоо бидэнд ямар мэдээллийг мэдих хэрэгээр маань хангахч өгөх ёстой вэ гэж асуумаар байгаа байхгүй юу? Иргэд бол үүндээ мэдих хэрэггүй мэдээлэлгүй дээрээ л төөрөө яваад байгаа юм. Мэдих эрхийг олохгүй дээр төөрөөд яваад байгаа юм. А гэтэл энийг зөвхөн цөөн гэдэг хүмүүс улс төр болгоод энэ төмөр замыг за барья гэдэг. Магадгүй одоо сая сайхан угаах үйлдвэрийн асуудал ярьж байгаа. За угаах үйлдвэр баригингууд улс төржүүлэл хэлж байгаа байхгүй. Өө энэ өстө тэр намын энэ эрх мэдэлтэн баг өөрийн компаниар барих гэж байна гэдэг. А гэтэл энэ угаах үйлдвэр барьснараа хэдэн ажлын байр бий болж ямар татврын асуудал тэ ингэж эрүүл мэнд нийгмийн салбарт ямар өөрчлөлтүүд гарах уу гэдгийг ойлгуулмаар байгаа байхгүй. Энэ дээр та бүхэн юу хийж байгаа вэ? Ер нь бол би өнөөдрийн нэвтрүүлэгт урьж оруулсан Наранбаатар болон Асуурын гаавыг хоёртоо маш их баярлалаа. Ягаад гэвэл манай салбарынхаа ер нь нэг ингэж олон нийт гараад идэг юм аа. Тэгэл гарвал наба бид гурвал гард юм шиг одоо харж байхад. Тэгээд олон нийт нь ерөөсөө таны хэлдгээр ямар ч мэдээлэл байхгүй. За би Эрдэнэс 5-7 тууцын гишүүн гэдэг ингээ орсон чинь маш олон хууль байт юм байна. Төрийн нууцын хууль тэглээ. За чинь мэдээллийг яг юм зарим гэрээ бүр аимшигтай гэрээ зөө. Би улс төржөөгүй шүү. Тэр гэрээнүүд 12 оноос хойш хийгдсэн. Тэр гэрээг ячих юм бол хэдэн зуud тийм ойлголт дэлхийд байхгүй шүү дээ. Хэдэн зуud дахин нугаж алдаг тооцох ч юм уу. Иймэрхүү аимшигт юм байгаа байхгүй. Тэгэхээр дуугарч чадахгүй хэцүү, дуугарахгүй байх хэцүү. Ийм үе байна. Гэхдээ би ганц л юм хэлнэ. Набагийн болон бусад хүмүүсийн шаардсан хувьцаа эзэмшилтэй. Зөвхөн нэг хувьцаа эзэмших биш шүү. Нийтлэг эрх ашигыг хамгаалж дандаа дуугарсан салбарын мэргэжлийн хувьд. Энэ угаах үйлдвэрийн хөрөнгө оруулалтыг би нэгсэн. Конвейерийн тээврийн хөрөнгө оруулалтыг нэгсэн. Яагадгүй авто тээвэр гэдэг бол өнөөдөр дэлхий дээр хамгийн одоо эндаа хэлбэрийн л юу шүү дээ. За хоёр дахь нь бол энэ бидний яриад байгаа угаах үйлдвэр энэ тэр төмөр замаас чи хамгийн дөрүүдэд хийгдсэн байх ёстой юм бол баг нуур шиг 1 тонн бүтээгдэхүүнээ 30 мянган төгрөгөөр олборлох юм байхгүй юу? Өөрөөсөө олборлолтоо хийгдэг юм гэсэн баг. Өөрөөсөө. Өнөөдөр хичнээн балбуулаад идэж уулаа гэдээ байж байгаа баг нуурлагчдаар биш гэж юм нэ. Гэрээт олборлагчд өнөөдөр бүр цусыг хөлж байна. Ягаад гэвэл гэрээт олборлагчдыг нөгөө улс төрчдөө шантаажилчдаг. Ерөөсөө энэ хувийн салбарт ч бүр нийтлэг бүр хамгийн. Одоо нүүрсний гэрээнд ил болголтой тэгвэл. Ил байгаа шүү дээ. Нүүрсний гэрээнд 16 онд шүү дээ. Би сайн ярьчихдаггүй. 16 онд энэ тууцад орж ирэхэд шүү дээ, тэ. Тэгэхэд энэ тууцад орж ирэхэд хувьцаа эзэмштэй хурлыг 15 хүн нуугдаад нууцаар хийчдэг байсан юм байлээ. Энэ тууцад орж ирээд дуудлага худалдааг зохиосон. Тэгэхэд намайг орж ирэхээс өмнө Эрдэнэс 5-25 $25 байсан ухаадаг 30-аас $50 зарж ирсэн. Дуудлага худалдаа хийсэн $70 болсон. Энэ дээр л зах зээлийн юм ч байсан. Гэхдээ үнийн өсөлтөн дээр ахаад үнийн өсөлт хийж чадна гэдэг бол за менежмент тухайн. За хоёр дахь нь шүү дээ, тэ. Хөрөнгө оруулалтын асуудлууд яригдсан, тэ. За би бол бас нэг юм байгаа. Энэ хувьцаа эзэмшигчтэй тууцад бол би яаж суух ёстой гэвэл нэг хүний эрх ашигыг хамгаалахгүй, эсвэл бүлэглэл улс төрийн эрх ашигыг хамгаалахгүй, нийтлэг эрх ашигыг хамгаална. Энэ юу гэсэн үг вэ? Компанийг тогтвортой хөгжүүлэх тал дээр би дандаа зарчим байж ажилласан.
хөрөнгө оруулалтуудыг хийгээч. 16 онд би сангийн яамныхаа төлөөлөлтөд би муудалж цаашдаа хаалганы цаана чамаа ганцаар яриад байгаа бид нар яаж компани Монгол улсын хууль дүрмийн дугуйл хэлж би чамд бол зөндөө хэлсэн шүү дээ найзлууд. Би мэдээд байгаа. Чи олон нийтэд гараад ярил л та. Олон нийтэд би зориг байх хэрэгтэй байхгүй. Олон нийтэд ягаад гэвэл бидний хүмүүс цалингийн аваад ажиллаж байгаа юм. Би ч Монгол улсын хуулийг бас дээдлээ шүү дээ хажуугаар нь. Чи айгүй хэцүү байна. Чи дэрийг бас ойлгохгүй шүү дээ. Ойлгочлаа галтаа би ямар томилогдсон. Тэр олон нийтийн хараад байсан. Төрийн бос байгууллага. Аль байгууллага? Одоо нэг томилсон хүн Наранбаатар сууж байгаа. Нөгөөх нь хамаг томилсон бол нүүс асцаад. Наранбаатар бол ангийнхаа хөвгтийг томилсон байж тээ. Эц Баялгийн менежментийн холбооноос бол энэ дөрөв нэг холбооно шүү дээ. Тодорхойлж өгсөн. За, менежмент холбоо. За дараач би харуулж байгаа. Дараагийн асуултаа энэ ерөөсөө байж байгаа. Яг бодож олдохгүй дандаа ингэ балуулаад хөшгөний ардч юу байж байгаа. За, байж байгаа. Нэвтрүүлгийнхаа би эмэгтэй юугаараа за байж байгаа. Нэвтрүүлгийнхаа нөгөө юугаараа явъя тэхүү сценараараа явъя. За нэгдүгээр асуудал. За ямар ч ангийн 2 хүүхэд Эрдэнэс 5 толгоо хөгжин эзэмшлийн төлөө асар их юм хийсэн. Тэр ямар хүүхдэд бол тамгаад авч Нобель ашгийг тараалахын төлөө буюу ард иргэдийг тэр компани хөгжин эзэмшлийн мэдрүүлэхин төлөө Наранбаатар явсан уу? Үнэн явсан. Олон нийтэд мэдээлэл үлзий наран хүргэдэг байсан. Чадах хэмжээр боломж үлзий наран бол яг уу тэр төрийн бос байгууллагаас томилогдсон гэдэг байгаа боловч зүгээр хараат бус гишүүн гэдэг бол энгийн хувьцаа эзэмшлийн төлөөлөл багхгүй юу? Би тийш компани төлөв биш. Нөө байж байгаа. Зарчмын ялгаа энэ шүү. Хараат бус гишүүн гэдэг бол. Тэгэхээр би зүгээр дараагийн асуулт юу ярих гэдэг нь гэхээр уул уурхаа гэхээр ард иргэд юу гэж боддог вэ гэхээр зүгээр нэг юм нөгөө нөхөрлөөр нинжагаар ухдаг зарчмаар яг уул уурхаг төсөөлөд идэх байхгүй юу? Тэгээд тэн дээр нөгөө хідэн нөгөө дээл өмсөөл нөгөө босцсон хідэн нөгөө босоо хөх Монгол хэлүүдээ тий тэд нар очиж зогсоодог тий. За ингээд нэг том 2 3 стратегийн ашиглалттай ордуудыг ашиглахаар зогсоосон тий. Тэр бол үнэн. Тийм байдлаар ард иргэд ойлголтыг өгдөг. Энд төр ингээд айгүй том нүх гаргаал хаях чинь тий. Гэтэл эн чинь бол одоо манай салбарын хувьд, манай эдийн засгийн хувьд, төсвийн хувьд хасар том байр суурийг эзэлдэг. Үнэн тий. Бид нар өнөөдөр өрсөлдөх чадвараа яаж дээшлэх гэдгээ ярьж явах хэвээр, ажлын байрыг яаж илүү нэмэгдүүлэх боломжтой вэ гэдгийг ярьж явах хэвээр, энэ салбарын цаашны хөгжлийг тодорхойлох юмыг ярьж явах хэвээр. Тийм үү? За, тэгээд дараагийн сэдвлүгөө дөрөвнийхээ яриаг дуусгачмаар нөхөө наба. Асуултанд энэ маш товчхон. Маш товчхон. Минут заяа. Цаг дуусч байгаа юм дээ. Яг ер нь минут өдөр явж байгаа хүмүүс нөгөө сатар авчдаг байхгүй. Одоо хараа наба наадхан дээр шараа хэмжиж та Монгол улсын иргэн болгон нэг 90 эд мянган орчим мянган төгрөгний ногд ашиг авах гэдэг шиг байна. Тийм ээ. За энэ бол одоо өдөр цэвлэр танай компани өдөр цэвлэр шийдсэн юм шиг байна тийм үү? За шийдсэн. За энэ мөнгөө Монгол улсын иргэд аваад архиа уух уу, хүүхдийнхээ одоо живхийг авах уу, хүнсээ авах уу? Энэ бол хүүхний эрх чөлөөний асуудал. Гэхдээ энэ дээр бид нэр одоо чиний санаачлах дээр чинь бол айгүй талархалтай хандаад байгаа нь юу гэхээр энэ улс үндэстэнд энэ уул уурхаан баялгаас орж ирж байгаа эхний орлого энэ эхний үе шат юм. Орж ирсэн энэ орлогыг дахиад арвижуулах, бизнес болгох энэ санаа бол наадах ч байж болно. Энийг бол хөрөнгө оруулагч үндэстний одоо санааг бид нар гаргаж ирэх ёстой гэж яриад би та нарт ингээд хэлэх гээл та нарын хэрүүл ингээд яваад байна л та. Гол санаа бол шүү дээ. Баялгийн бодлого дээр юу байдаг вэ гэхээр баялгийн засаглал дээр ямар асуудлыг бид нар ярьж явж явах ёстой вэ гэхээр түрүү яриад байсан. Shared value creation буюу одоо энэ хамтын баялаг бүтээхэд энэ иргэдийг сургах, мэдээллээр хангах, хөрөнгө оруулагч нь одоо мэдлэг чадварыг суулгах тал дээр бид нар ажиллах хэрэгтэй байхгүй. Одоо өөрөө чинь би жишээ нь хэд 1072 авна гэдээ яриад байна шүү дээ. Авахар болчлоо, баяр хүргэе, сайн байна. Энэ бол авч явах хэрэгтэй зүйл. Бэлэн мөнгө байнга аваад авах бол сайн зүйл хизээч биш. Бүр улс үндэстнэрээ сүрдсэн ч түүх бий. Индиануудыг хаар, Канадын индиануудыг хаар, Америкийн индиануудыг хаар, Австралийн индиануудыг хаар мөн үү те. Ингээ бэлэн мөнгө ингээ тараагаад байхаар тэр хүмүүс хаашаа явж байна. Энийг бол зөв зүйл гэж үздэг. Өнөөдөр Норвегийн иргэдийг бүгдээрээ ярьдаг тий. Яагаад энэ мундаг байна гэж хүн болгонд өөрийн гэсэн гар утасны аппликейшн байна. Өөрийнхөө аккаунтаар ороод үздэг. Тэгээд тэр гар утасны аппликейшн дээр юу хардаг вэ гэхээр Норвегийн сан хаана хувьцаа эзэмшиж чинь хэдэн хувийн өгөөжтэй байна гэдгийг хараа сууж байна. Тэр ганцхан юм чинь. Зүгээр. Тэгэхээр энийг одоо энэ орж ирэх гэж байгаа энэ мөнгийг байна шүү дээ тий. 200 тэрбум төгрөгийг үйлдвэрлэх салбар руу оруулаад энэ дахиад ингээд нэг үржүүлэх том төслийн үржүүлэх хөв гэдэг нэг яриад байдаг та зарим хүмүүс те. Ийм хөв рүү оруулах гэж байгаа санаачлах чинь бол бэлэн мөнгө авъя гэж зүтгэж явж байгаагаас чи хамаагүй илүү байна л гэж хэлмээр байна. Тэгэхээр маш товчхон наатах аюул тодорхой болгоод өгчмөр байгаа байхгүй.
Энэ санааг бол дашцуугүй өдөр бол бас дөнгөж энэ ногдлоо шиг тарах гарангууд хэлжсэн байхгүй. Хөрөнгө оруулалт хийлдэ. Тий, хөрөнгө оруулалт тарааж байгаа. Гэхдээ би бол тууц дээр яг өөрийн барь суурийг бас хэлжээ. Хөрөнгө оруулалтын энэ сайлын үнэгээ унж удаагүй багт нь ерөөсөө үүс төжөөл вакцины нөгөө судалгаа шинжилгээнд хамрагдах биш. Зам тавих юм яриад байгаа байхгүй. Ер нь Түмэн Баянгийн төмөр замын асуудлыг та одоо яг хувийн хувьд дэмжиж байгаа юу? Эзэн засагч юу? Би яг одоо ингээд айгүй их ингээд мэдээлэл гарсны дараа гівгэнт одоо нэг ганц хүний үйлдвэрлүү ингээд нэг төмөр зам татж байгаа юм шиг нэг тийм ойлголт одоо авчаад байна шүү дээ. Сүүлийн үеийн мэдээлэл ингээд хараад тахад. Тэгэхээр одоо тууц дээр яг тийм ойлголттой байна уу? Эсвэл арай өөр ойлголттой байна? За би бол нэг ястай хувийн хувь тийм төлөөлөл. За би түрүү хэлсэн хөрөнгө оруулалтууд бол дистаралтай байх хэрэгтэй. Тийм ээ? Эхлээд нөгөө үнэ тугалсан нөгөө эцэг өгдөөс ирсэн үнэнд вакцины эмчилгээгт оруулаад ингээд нэг хэдэн жил сүүгээс хаалах боломжтой болох хэрэгтэй. Өнөөдөр энэ компани нөгөө сайлын үнэнд сүүгээс хаах нөгөө вакцины хийх нь битэл хажуу талд нь хашаа байшин барих юм яриад байгаа байхгүй юу? Уучлаарай. Энэ үнэндээ эхлээд юу гэсэн хөрөнгө оруулалтыг хий гэдэг сандыг би тавиад байгаа. 50-д одоо 3-4 жил болж байна. За хоёрдугаарт энэ угаах үйлдвэрийн юу тэзүүмэзүүл явж байгаа бүх судалгаа шинжилгээ. Бүр чарласаар гад эхлүүлсэн. Төрийн албанд би одоо дандаа хувийн хвшил олон улсын компаниар явжсэн. Төрийн албанд ороод нэг айгүй хэцүү юм бол энэ төрийн албаны тухай хуулиуд байна. Энэ тендерийн тухай хуулиуд энэ ерөөсөө маневрлах чадварыг айгүй онгот юм байна. Нэг тендер зарлагдаад уучлаарай яриад бас тийм. Нэг тендер зарлагдаад жилийн хугацаатай тендерт орсон хүн болгон шүүхтэлсэн. Дараа нь шүүх яах вэ? 1 жилийн хугацаа төрөжл. Ингэсээр ягаад 2 3. Одоо энэ асуудал бас яваад гэж байгаа. За окей. За миний ойлгож байгаагаар одоо ингээд ард иргэд ногл ашгаа авсныхаа дараагаар одоо ийм угаах үйлдвэрийг хамтран хувьцаа эзэмшний хамтран байгуулъя гэдэг санаачлаг гаргаж байгаа гэж би ойлгож зөв ойлгож байна. Зөв. За төрийн оролцоо байгаа юу байхгүй юу? би ганцхан минутанд багтаад базаад хэлчихв. За 350 мянган хувьцаа эзэмсэгч 1700 хувьцаа Facebook группт нэгдсэн байгаа. За бид бол сүүлийн жилийн хугацаанд бол маш идэвхтэй тэмцлийг хийсэн. Ногдол ашгаа авъя гэдэг. За бэлэн мөнгөөр олгуулах ногдол ашиг өгүүлэх тэмцэлд бол саатыг гарч ирсэн. Яг тэгэхээр Наранбаатар хөрөнгө оруулалт одоо хийхийг эсэргүүцдэг. Энэ ногдол ашиг аваад бэлэн мөнгө аваад хүмүүс баас шиш болгочихно, арх уучна гэж. Тэгээ монголчуудыг бүгдийг архичин, бүгдийг одоо идэж уудаг хүмүүс гэж ингэж оромжилж байгаа юм аа. Өнөөдөр энэ компани 70 сая тонн үүс зарсан. 10 жилийн түүхэнд нэгс ногдол ашиг аваагүй. За энэ засгийн газрын үед ялангуяа энэ 20 оны үед коронавирусын хүндрэлтэй үед бол тодорхой хэмжээнд ногдол ашиг авах болсонд бол бас баяртай хандж байгаа юм аа. Тэгвэл бол ногдол ашигын хэмжээнд чамлалттай байна. Энээс илүү ногдол ашиг авах болцоо нь бид Монголын 2.5 сая хувьцаа эзэмсэгчид болоод Монголын 3.5 сая хүн бүгдээрээ энэ Эрдэнэс тамгалаа компани дээр баяжуулах үйлдвэрийг өөрсдийнхөө ногдол ашигаар барих явдал юм. 200 тэрбум төгрөгийн ногдол ашиг өгөхөр болсон. Эннийхээ 25% зарцуулахад 40 тэрбум төгрөг яг Строто шиг 1.5 саяын хүчин чадалтай үйлдвэрийг 1 жилийн дотор барьж болох юм байна. За ингээд энийг хийж чадах юм бол жил болгон бид нэр 200 орчим мянган төгрөгийн ногдол ашиг авна. Таны оруулах хөрөнгө оруулалт хувьцаа эзэмшигчээ нэг хүнээс 16 мянган төгрөг. 40 тэрбум төгрөгийн фандыг бид нэр 2 сарын дотор цуглуулж чадна. Энийг бол би дуусдаггүй ярианаас дуустдаг яриа болгоод нэг төсөл болгоод явуулахыг ялангуяа манай салбарын мэрэгчин залуучууд миний ангийн найз одоо дандаа энэ ногдол ашигаас болж хэрэлддэг энэ үлзий нарандаа ялангуяа санаачд байна. Хоёрдугаар энэ бол төрийн өмчтөө баяжуулах үйлдвэр байхгүй. Энэ бол ард түмний өмчөд баяжуулах үйлдвэр байна. Улс төрчдийг төрийн өмчөөс нь салгахгүй бол авилгал хээл хахуул үе үеийн Эрдэнэс тамгалаа компани захирлууд шоронд явдаг түүх цаашаа давтагдана. Одоо энийг болох хэрэгтэй. Гэхдээ энийг хийхдээ Монгол 999 гэж хийдэг шиг тийм одоо дампуу байдлаар хийж болохгүй. Энийг хувьцаат компанийн журмаар бусад шийдлүүдийг ингээд ярилцъя гэж бодож байна. За ингээд 1000 хувьцаа Facebook группээр би одоо ингээд нэвтрүүлгийн дараа санал асуулгаас авъя гэж бодож байна. Яг энэний чиглэлээ тий. Тэгээд энэ санаачлагыг дэмжээрэй. Уулуурхан инженер эдийн засагч миний ангийн найз дандаа муудалж идэг үлзий нараа. За уулуурхан бодсон судлаач танд юм аа. За наадах чи би 3 4 уушдгооч заа. Зүгээр. За уушдгооч. Оо баярлалаа энэ чи. За манай арцсан намын одоо шинжлэлийн хорооны залуу. За энийг дэмжиж өгөөрэй гэж та нараасаа гуй. Тэгээд яг хамтдаа бүгдээрээ
3.5 сая хүний эзэмшилтэй ард түмний өмчтөд баяжуулах үйлдвэр хийгээд баялагтай эзэн сууя л та. Тооцонд байна. Яг страту шиг $63 аавна. Страту шиг $140 зарахад нэг хувьцаа эзэмшигчдэд жилд 200 мянган төгрөгийн ногдлоо шиг ирнэ. хамгийн зөв зарчим. Жил болгон шүү хийгээд үү? Жил болгон шүү. 16 мянган хамгийн зөв зарчим байхгүй. Гэхдээ чинь 400%-аас их гэсэн. Гэхдээ Нарбатанаас чи юу үстэй? Одоо төрийн өмчт Эрдэнэс 5 толгоон харьяат биш үстэй тий. Тэгвэл тэр тэгж болохгүй. Эрдэнэс 5 толгоон харьяат биш. Яг Эрдэнэс 5 толгоон компани дэрэгт уурхан ам дэрэх Монголын ард түмний баяжуулах үйлдвэр яг страту шиг хүчин чадалтай 1.5 сая тэгээ жил болгоо 1.5 сая өсгөөд 3 жилийн дараа 4.5 сая. Страту бол эх жилээс 4.5 сая хүчин чадалтай явж байгаа. Тэгэхээр ийм өрн болсон нөөцтэй бид нар өөрсдөө баяжуулаад эзэн суугаад ингээд ганцын нэмшээлээс мөрөө одоо нөгөө цаг дуусахд өгч чинь. Тэгээ хамгийн сүүлд нэг минут ингээд танарт өгнө угаасаа. Тэгэд нэг зүйл хүсмээр байгаа. Эрх мэдэлгүй шударга ёс гэж байдгүй. А шударга ёсгүй эрх мэдэл өөрөө хүчирхийл болдог. Тийм учраас ард түмэнд энэ эрх мэдлийг нь өгөхийн тулд энэ дээр маш сайн мэдлэг мэдээллийг хангаасаа л гэж хүсэж байгаа. Яг үнэндээ бол бид нар тойроод айгүй том тоонууд яриад л байдаг, айгүй том төслүүд яриад байдаг. А гэтэл хамгийн энгийн бол ил тод байдал, мэдэх хэрэг хоёр л байдаг. Тийм ээ? Тэгэхээр иргэдийнхаа мэдэх эрхийг хангах дээр илүү их ажиллаж, энэ ойлголтыг өгөх дээр илүү их ажиллаад тэр ард түмэндээ эрх мэдлийн өгөөч л гэж байгаа юм. Ард түмэн юу хийхийг хүсэж байгаа юм? Тэ? Эрүүл мэндийн салбараа хөгжүүлэхийг хүсэж байна уу? Боловсролоо дээшлүүлмээр байна уу? Төмөр зам барьмаар байна уу? Угаах үйлдвэр барьмаар байна уу? Тэрийг л ард түмэн шийддэг баймаар байгаа байхгүй. Тэгэхээр энэ шударга ёсыг хэрэгжүүлэх гэвэл хүчирхийллээр биш, эрх мэдлээр нь дамжуулж зөв шударга ёсыг олоход ард түмэн боломжийг олгож гэж байна. Тэ? Зөв оролцоо. За тэгээ одоо манай эфирийн цаг дуусахд өгч байна. Тэгээ та бүгдээс одоо эцсийн асуулт асууна. Тэр нь юу вэ гэхээр одоо бид нар бас нэлээд ингээд нухацтай ярилцлаа. Тэгээ ер нь одоо ингээд бид нар яг эрдэс баялагын салбартаа ард иргэдтэй илүү өгөөжтэй яаж болох вэ? Тийм ээ? Илүү яаж хүртээмжтэй болох вэ? Угаасаа ногдлаа шиг аавн өөх нь бас зүв байхгүй. Тэгжиж бас хүмүүс чинь тэр чин миний байгамнаа гэдэг тэр нөгөө юугаа авч штэ. Мэдрэмжээ авч байгаа байхгүй. Тийм болохоор одоо би галиндваас ахуулаад яаж илүү хүртээмжтэй болох вэ? Яаж илүү тэгш болон хүртээмжтэй болох вэ гэдгийг асуух гэсэн. Яг энэ сэдвийг дагаад уул уурхайгаа ашиглаж гиснээс 20 жил маргаж ах шиг байна. Бүгдээрээ л одоо бас энийг тойрж ус төржлөө, төрөнч тэр, намууданч тэр, иргэд, компани, одоо төрийн бус байгууллага, тэг гадна дотны сонирхол нийлээд ер нь бол эцээст бол энэ баялаг маань бол бас л яг надад энд сууж байгаа тэр энэ Монгол улсын 21 аймаг 9 дүүрэгт энэ амьдарч сууж байгаа хүмүүст бол боддоор үр өгөөж өгсөнгүй. Харин энэ их маргааны хажуугаар цөөхөн эдгэн томоохон компаниуд л бүх лицензүүдийг нь бол гартаа төвлөрүүлсэн байна. Тэгээд цаашлаад хэдэн банкнууд дээр бол энэ хэдэн уул уурхайн баялаг бол лиценз нэрээр очижээ. Тэгэхээр бол энэ асуудал дээр бол хамгийн түрүүнд манай Оюунгэрлийн хэлж байгаа ил тод бүх юмыг ил тод болох хэрэгтэй. Энэ лиценз баялаг энэ бүх юмаа бол иргэдтэй маш нээлттэй ил тод мэдээллийг бий болгох хэрэгтэй. Хоёрдугаарт бол энэ уул уурхайн баялагаас орж ирж байгаа өгөөж энэ одоо орлогыг бол яаж зарцуулах юунд хөрөнгө оруулалтыг нэн тэргүүний асуудал альнаасаа эхлэх үү тий энэ асуудлуудаа бол би бол хувийн хувьд бол тэр бэлэн мөнгө тарах гэдэг юм бодлогыг бол үргэлж дэмждэггүй байсан. За мэдээж бол мэдээлэл ил тод усны дараа хичнээн хэмжээний хөрөнгө босчихоо гэдгийн дараа бол аль салбараас эхэлж хөгжүүлэх вэ? Ажил төрийн салбар, дэд үтсийн салбар, эрүүл мэндийн салбар, тий босрлын салбар гэдэг. Энэ одоо гол оновчтой юмудаа магадгүй ард түмнээс асууж болно шүү дээ. Намууд харин тараа нэгжихын оронд хөрөнгө оруулалтыг юунд хийх үү гэдэгт асуух хэрэгтэй байхгүй юу? Өнөөдөр ингээл улс төрийн намууд гарахаар дахиад 3 сая 5 сая гэл нөгөө нь л тараах юм яриад байгаа. Тэгэхээр уул уурхайнхаа салбарын орж иж байгаа тэр орлогыг юунд оновчтой юм зарцуулах вэ гэдэг ард түмнээс харин улс төрийн намууд асууд цаашаа шийдлээ гаргаж мөрийн хөтөлбөртөө тусгаж явах хэрэгтэй гэсэн ийм хувийн л байр суурьтай байна. Тийм, ер нь бол яг бэлэн мөнгө гэдэг асуудал өөрөө нэг халамжийн бодлоготой холбогдоод уягдаа явчихдаг л да. Гэхдээ халамжийн бодлогоо яг юу гэж харж ийн гэдэг өөр их чухал юм байна. Яг халамжийн бодлого бас хэн дээр очиж ийн гэдэг бас их чухал байдаг. Тийм учраас энэ халамжийн бодлогоо эргэж харах цаг болсон гэж хэлмээр байгаа. Хоёрдугаарх нь дахиад би хэлчихье. Иргэдийнхаа зүгээр л мэдэх эрхийг нь хангаж өгөөч. Энэ өөрөө юм иргэд өөрөө мэдээлэлтэй, тэ мэдлэгтэй байхад энд өөрөө өөрснөө оролцоод явдаг. А гэтэл өнөөдөр жирийн иргэд
яг юунд юу зарцуулагдаж байгаа. Бараг байгалийн баялаг гэж бараг хаана явж байгааг ч мэдэхгүй шахав сууж байгаа байхгүй. Тэгэхээр хамгийн энгийнээр тэр төмөр зам барих нь таны өөрөө энэ баялагаас хүртэж байгаа одоо тий дам утгаараа хөрөнгө оруулж байгаа хүртэж байгаа нэг хэлбэр юм а гэдгийг аягуусаа ойлгуулахгүй бол тэр төмөр зам нь нэг хүний хувийн компани юм шиг тий нэг хэсэг хүний бизнесийн ашиг сонирхолч юм шиг явчихж байгаа. Гэтэл төмөр зам барьснараа эдийн засгийн хувьд ямар ач холбогдолтой. Ажлын байрыг яаж нэмэгдүүлж байгаа. Эрүүл мэндэд ямар тий эерэг нөлөө авчирж байгаа ч гэдэг юм уу. Маш олон талаас нь бид нар мэд хэрхэн л хангах чухал гэж бодож байгаа. Тэгэхээр маш товчхоноор л ил тод байдал энэ. За үлзий. За ямар ч нэвтрүүлэгт урьж оруулсанд баярлалаа. Тэгээд ёстой дуусдаггүй яриа болцохоор юм байна. Ерөөсөө хэлэх гэжсэн юмныхаа баг 100-ийн 1 ч бараг хэлж чадсангүй. Ямар олон. Ер нь бол манай салбар бол тулгымцсан асуудал ихтэй. Өнгөрсөн 90 оноос хойш за өмнө ч гэсэн бас жирж явсан та энэ улсыг. Бүх бурууг уулуурхаар үжигч чинь. Гэхдээ өнөөдөр бид нар 90 он гараад хилийн торогч татаж чадахгүй, цалингааш тавьж чадахгүй тийм үе байсан. Гэхдээ энэ салбар бүх цаг үед бол Монгол улсыг жирж явж байгаа. Би одоо энэ салбарынхаа хүмүүсээс нэг юм хүсэх юм бол ингээд хэдүүлээ ард түмэндээ нээлттэй ил тод мэдээлэл мэдлэг олгоё энэ дарга ярьж байгаа шиг. Ярга. Та ч нөгөө эмэгтэйчтэй болгоно дараа тий. Бас нөгөө яахгүй бас сүлдэндээ. За тэгээд иргэдээс хүсгэд бол нэг юм байгаа маа. Хариуцлагатай уулуурхаа, хариуцлагагүй уулуурхаа хоёрыг ялгаж салгах хэрэгтэй байна. Хариуцлагагүй уулуурхаатайгаа хариуцлагатай уулуурхаахын төвзмээр байна. Ягаад гэвэл энэ бол дэлхийг тэр чигээр нь хүн төрөлхтөн материал хэрэглэж байгаа үед чирж явах салбар нь үнэн. Тэгэхээр бид нар яалтаж авахгүй энэ уулуурхайн салбартайгаа зохистой харьцаад байгаль ихтэйгээ зохистой харьцаад ингээд хоёр тийшээ харахгүйгээр тэр доктортой хөгжлийг авчрах шаардлагатай байна. За хоёрдугаарт бол манай миний өөдөөс хараа сууж байгаа хоёр залуудаа маш их баярлалаа. Маш зөв юм ярьдаг болсон байна. Ардсан намын шинжилгээ хөтөлбөрийн үе үеийн дарга удирдлагууд сууж байна. 16 оноос хойш бол ер нь юм дуурдаггүй байсан. Одоо бол маш зөв юм ярьж байна. Би баярлалаа. Одоо гар ирчихээ. Хариу гарч ирсэн. Хариу аваад байгаа юм баггүй. Гэхдээ бол яалтч явахгүй зөв юм дуурай явж байгаа. 16 оноос өмнө бүр 10 оноос эхлээд дуурах ёстой юм хамтраад ч юм уу тийм ээ. Ер нь бол энэ уулуурхаг бол эргэлжүүлэх хэрэгтэй. Ялангуяа бид нар мөнгө олоод өгөхөд мөнгийг зарцуулж байгаа тэр улс төрийг эргэлжүүлэхгүй бол болохгүй. Бидний ярьж байгаа асуудал нь шүү дээ тий. Бидний ярьж байгаа асуудал тогтолцооны асуудал байхгүй юу? Системийн гажиг. Тэрнээс би асуудал байгаа. Тэр систем дотор хүний хөгжил явчих жоохгүй. Хүн хөгжихгүй болохоор юм ойлгохгүй болчиход шийдвэрээ гаргаж чадахгүй хоёр тийш хараад нэг нь байгаад нэг нь уулуурхаг явчихсан. Голоос нь хөгжил юурээс гарахгүй. Тэгээд ингээд зогссон. Гацаа. Тэр л тоо юу сайн ярьж байгаа хэрэгтэй байсан. Одоо болтоо цог юу. Ярьдیں۔ Тэгээд нөгөө зургатаар гаргаараа. Зургатаар гаргаалаа үгүй. За. Өөрөө танай англи зохион байгуулъя гэдэг. Би юм уу те? За. Зөндөө сэдв ярьлаа. Маш товчхон 2 3 ингээд базаад хэлчихье гэж бодож байна. Нэгдүгürt бол нэг юм синдром гарсан. Байгалийн баялагтай бүх улсууд гардаг синдром тийм ээ. Төр авлаа гэхээр бүгдээр алгадчихдаг. Баярлалаа гүг явчихдаг. Тэгээ төрийн өмчийн компани гэхээр бүгдээр алгадчихдаг, баярлалаа гүг явчихдаг. Хувийн өмчийг гэхээр үзье яадаг. Энийг бол одоо байгалийн баялагын өнсөрхөх үзэл гэж нэрлэдэг. Ийм үйл явдал болоод дампуурсан улсуудыг хоёр аль нь ярьчлаа тийм ээ. Зимбабве, тэгэл одоо Венесуэл гээл тийм. Амжилттай улс. Амжилттай улсууд нь бол яг уулуурхайн салбар дээр бол ерөөсө 3 4 л үүдээ. Тийм 3 4 байгаа. За энэ дээр бид нар нээлттэй эдийн засгийн зах зээлийн тогтолцоотой арчилсан улс. Бүх төрлийн хөрөнгө оруулалтыг зөвшөөрж явах хэрэгтэй. Төрөн галандав бол бас жоохон өчиг дутагдaltaал хэлээд байна. Хэсэг бүлэг хүмүүс хувийн компаниуд гэдэг хувийн хөрөнгө оруулалт бол заавал байх хэрэгтэй. Нөгөө талд нь бид найз нь одоо өөрийнхөө цагийг дуусгах чинь. Найз нь өөрийнхөө цагийг дуусгах гэдэг. Өөрийнхөө цагийг дуусгах гэдэг. Та тэгээд тэгэхээр татвар хураамж хэрэг төрж байна. Хэдийн хэрийн ажлын байр бий болгож байна. Хэдийн хэрийн сайн зүйлийг нийгэмд хийж байгаа гэдгийг харах ёстой тий. За манай Үлзий нарангийн ярьж байгаа дээр бол нэг юм зүйл байгаа. Хоёр тишээ хараад хэвтчихэд байна гэдэг. Нэг нь байгаль орчин нөгөөх нь ингээд одоо эдийн засаг яриад. Энийг дунд нь зохицуулдаг энэ бодлого засаглалын чиглэлийн судалгааг бид нэр одооноос эхлээд ажиллуулж хийх хэрэгтэй байна. Энэ төрлийн мэргэжилтнүүдийг олноор гаргаж ирэх хэрэгтэй байна. Гомдлоод суугаад байхыг бол компаниуд их олон жил хийсэн байдгийг барууны улс орнуудад. Одоо бол энэ чинь шүү дээ 3 оролцогч талыг түр хэллээ шүү дээ тий. Төр иргэд компаниуд эндээс хамгийн хүч чадалтай хамгийн их одоо оюуны потенциалтай хөрөнгө чадалтай нь бол компаниуд үүдээ.
Энэ компаниуд маань энэ нийгмийн одоо ойлголтыг сайжруулах тал дээр бүгдээрээ хөрөнгө гаргах ёстой. Хүчин чармаалт гаргах ёстой. Оролцуулах ёстой. Мэддэг нь ярих ёстой, салбарынхан ярих ёстой гэдэг ялангуяа одоо манай энэ уулуурхаан салбарынхны нэг юм буруу хандлага байгаа. Энийг буруу гэдгийг угаасаа Австралиуд ч тэр, Канадууд ч тэр, Америкууд ч тэр бүгдээрээ буруу гэдгийг хүлээн зөвшөөрөөд бүгдийг нь оролцуулъя гэдэг болчиход байгаа шүү дээ. Орчин үеийн уулуурхаан инженер гэж хэн бэ? Тухайн төслийн, тухайн орон нутагт үзүүлэх нийгэм, эдийн засаг, улс төрийн нөлөөллийг хүртэл судалж шийдвэр гаргах чадaltaй тэр улс төрийн одоо тэр тогтолцооных нь хувьд хараад тогтвортой өвлийн чиг баримжааны одоо үүднээс шийдвэр гаргах чадaltaй төслийн эдийн засгийн тооцооллыг хийдэг энэ хүмүүсийг уулуурхаан эдийн засагчид, уулуурхаан салбарынхан гэж нэрлэдэг болчиход байгаа байхгүй. Тэгэхээр бүгдээрээ энэ чиглэл дээр анхаарыг. Энэ одоо ард иргэдээ мэдээлж өгөх эрхэн байг, оюунгэрэлээ те. Эрхэн байг. Ойлгохгүй бол яах юм бэ? Харин тэг ойлгох. Bottom billion гэж бидний мэддэг нэг адагт үлдсэн тэрбум гэж нэг ном байдаг тийм ээ. Paul Collier гэж эрдэмтэн байдаг байхгүй. Би Будапештэд сургалтанд суугаад оролцож байгаа. Тэр хүнийг хэлсэн ганцхан зүйл байсан байхгүй. Байгалийн баялагтаа арчилсан улсууд яагаад хөгжихгүй байна вэ гэдэг. Яагаад гэвэл иргэдэн мэдэх хэрэгтэй мөртлөөсөө мэдсэн тоо баримтаа боловсруулж чадахгүй байна. Зөв шийдвэр гаргаж чадахгүй. Тэгэхээр зөв шийдвэр гаргаж зөв оролцдог байлгахын төлөө бид нэр өөрсдөө хичээн чармааж ажиллах хэрэгтэй. За наба. Мэдлэг гэж яриад байна шүү. Би дахиад багт. Бүгдээрээ баялагийнхаа эзэн болъё. Баялагийнхаа эзэн болохын тулд баяжуулах үйлдвэрийн эзэн болох хэрэгтэй. Энэ улс төрчид хэрүүл тэмцлийгээд 10 жил биднийг баяжуулах үйлдвэр бариулсангүй. Яг одоо бүгдээрээ статутаа яг адилхан хүчин чадалтай тэр шиг төрлөөгөр л явъя л та. Тэгээд жил болгон 200 мянган төгрөгийн ногдлоо шиг авна. 16 мянган төгрөг хийгээд 40 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хэрэгтэй. Ард түмний засаглалтай одоо яаж одоо зөв хийж болохыг нь бол дараагийн дуусдаггүй яриа ч юм уу өөр сэдвүүдээр ярилцъя. Миний энэ санаачлагыг дэмжиж өнөөдөр энэ уулуурхаан инженер эдийн засагч, уулуурхаан бодлогын сурвалжлаач одоо Канадад өндөр боловсрол эзэмшсэн. Өөр босод бас гадаад дотоод сургууль төгссөн энэ салбартаа хамааралтай залуучууд байгаа учраас ямар ч байсан энэ дотоос би ихтэй дэмжлэг авах байна. За санал хураалт явуулах уу? Олохороо дэмжлэггүй. За ингээд за 5 дэмжсэн. За тэгэхээр ингээд цаашаа ингээд явчих ингээд нарийн тооцоо судалгааг бол Twitter дээрээ тавиад $1000 хувьцаа Facebook группт энэ саналаа хураанаа. Дэмжээрэй. Энэ бол төрийн өмчт компани биш, Эрдэнэс тавталгын компани өмч биш. Энэ бол Монголын ард түмний өмчтөө ийм одоо компани байх юм шүү. За нэвтрүүлэг ингээд өндөрлөгч байна. Тэгээ өнөөдрийн болсон яриаг ингээд базаад хэлэх юм бол хоёрхан зүйл дээр бол бид нар бол хоёр зүйл дээр бид нар санал нийлж явах шиг байна. Нэгдүгээрт хариуцлагатай уулуурхаа, хариуцлагагүй уулуурхаа гэдэг ялах ёстой. Тэгээд хариуцлагагүй уулуурхаагаас бол ард иргэд бол юу ч хүртдэггүй. Хариуцлагагүй уулуурхаагаас татврын орлого ордоггүй. Хариуцлагагүй уулуурхаа бол нөхөн сэргээлт хийдэггүй. Сайн ингээд лицензтэй хүн, лицензгүй хүн гэдэг нь англиад байна л да. Гэхдээ ер нь бол одоо хариуцлагагүй уулуурхаа хамгийн бодит жишээ бол нөгөө нөхөрл нэрээр ухдаг болсон. Тэрийг бол зөвхөн сумын засаг дарга, иргэдийн хурлын дарганаар нь лицензийг ухах газрын ингээд өгөөд гэрээ хийгээд ухуулцдаг. Тэгээ тэрний хэрэгээр нөхөн сэргээлт хийгдэггүй, татвар төлөгдөв. Энийн хамгийн бодит жишээ бол за эхний үйлдвэрлэлийн байдлаар одоо энэ тар цахал гарсан болох маа нөгөө хэлийн хоригоос болоод алт тушаалт 10 дахин нэмэгдсэн. 10 дахин. Энэ юу гэсэн үг гэхээр тэр алт манай Монгол тушаагддаггүйсэн. Тэрний татвар төлөгддөггүйсэн. Гэх мэтлээ. Ингээ айгүй олон асуудлуудаа. Тэгэхээр бид нар бол хариуцлагатай уулуурхаа, хариуцлагагүй уулуурхаа гэдэг нэгдүгürt мэдэх хэрэгтэй байна. Тэгээ хариуцлагатай уулуурхаа цааш нь хөгжүүлээд явбал угаасаа манай экспортын 90% дотоод нийт бүтээгдэхүүний 30% бүрдүүлж байгаа салбар. Асар олон ажлын байрыг бий болгож байгаа. Энэ нь уулуурхаан салбарт ажиллаж байгаа одоо Монголын боловсон хүчин бол дэлхийн айлч үндэсэгт очиод ажиллахад бэлэн болцсон хамгийн өндөр бэлтгэгдсэн тийм боловсон хүчин ажилдаг. Одоо айгүй олон инженерүүд Канадад, Америкт, Австралид ажиллаж байна. Яг адилхан одоо оюу толгойтой адилхан төслүүдээр ажиллаж байгаа. За тэгээ хоёрдугаарт болохоор энэ салбарыг болохоор одоо бүх болохгүй байгаа юмтай бол ингээд холиод хутгаад ингээд ярьдаг. Гэхдээ зүгээр нэг юм юу вэ гэхээр энэ салбар бол олдог салбар. Айгүй олон нэршлэр сангаар татвар авдаг, айгүй олон төрлийн татвар төлдөг. Энэ салбар бол мөнгө хийж өгдөг салбар. Зүгээр гол маргаан юунд дэр гардаг вэ гэхээр тэр мөнгийг яаж өгөх үү гэдэг дээр л улс төрч нар маргадаг, улс төрчдөг. Тэгээ тэрийг бурууг нь уулуурхаагаас хайдаг. Тэгэхээр бизнесийн салбар бол явдгаараа явах ёстой. Улс төржилт бол тэрнээс бас хол байх ёстой гэж би
хувьдаа бодож байгаамаа. Тэгээ өнөөдөр бид нар 1072-ийн одоо холбооноос ингээд нүүрс угаах үйлдвэрийн санаачлаг гаргаад одоо энд сууж байгаа эрхэм судлаачид болон одоо гишүүд маань одоо дэмжиж одоо энэ төслийг явуулъя гэж байгаа юм шиг байна. Миний хувьд бол бас бүрэн дэмжиж байна. Тэгээ одоо ноог лашгаараа авах 90,000 төгрөгөө 100% оруулъя. За тэгээд дараагийн дахиад уулзъя. 400,000 төгрөг байна. Дараагийн дахиад уулзъя. Тэгээд Ажиллагааны тогтолцоогоос бид нар сошиалаар бол байнга та бүгдээсээ бол дараагийн одоо нэвтрүүлгийн сэдвийг нэвтрүүлгийн сэдвийн саналыг бол хүлээн авч байгаа. За тэгээд сошиалаар харьцаарай бидэрт. Баярлалаа.